За сайн байцгаана уу үзэгчтэй сонсогчтой Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За Дөвшөөгийн подкаст энэ цаг мөчид. За миний би Шведийн нийслэл Стокгольм хотоос. За тэгээ манай бас нэгэн гайхалтай зочин байна. А Москва хотоос. За тэгээ орчлоо ах маань Гаг хотоос ингээ холбогдож байна. За тэгээ Европ би одоо бас ингээ нэг тойрогт байдаг ингээ гурван хотоос одоо ингээ энэ цаг мөчид бас бид гурав уулзахад бэлэн болоод байна. За тэгээ өнөөдөр бид юу ярих вэ гэхээр бас нэг гайхалтай нэг сэдвийг бас бид нэр хөндөж авч ярилцахаар болоод байгаа. За тэгэхээр энэ сэдвийг хөндөхөөсөө өмнө эхлээд зочдтойгоо нэг сайхан танилцъя гэж бодож байна. За эмэгтэй гэсэн хэлэх үү, тий? За. За маш их баярлаа. Аа намайг одоо Дижма гэдэг. Аа тэгээд Москва хотод арома терапист, мөртөн бүтээх чиглэлээр ингээд суралцаад хэдэн хоногийн дараа төгсөөд Монгол руугаа буцах гээд байж байна. Аа. Тэгээ тийм жирийн нэг юм Монгол эмэгтэй байна. Аа. За. Аа, туршлагатай хоёр үнтэй ингээд ярилцлах хийх гэж байгаа даа маш их баяртай байна. Аа, за, үнэртэй усны тал дээр бол би бол туршлагатай биш шүү. За, орчлоо ах. Өөрийгөө тавчхан танилцуулъя, тий? Өвөн ээ нөө. Миний нэрийг очлоо. Үндсэн мэрэгчл ажил бол хоолч. Тэгээд яг энэ өнөртөн гэдэг нь соёлд сурцж явж байгаа. Тийм үл хүн байна. За тэгээд та бүхэн бол танилцуулгаас нь хараад ойлгосон бах. Өнөөдөр бас бидний ярих сэдв бол энэ өнөртөө устай болов шууд ингээл шууд утгаараа холбогдоод явчихна. А тэгээд би эхлээд бас нөгөө эмэгтэйгээсээ эхэлж бас асуултаа яг чиглэж асууя гэж бодож байна. Тэгэхээр одоо сая түрүүн та хэллээ шүү дээ. Өнөртөн бүтээх одоо тэр Москвагийн тэр мундаг сургууль сураад одоо дөнгөж төгсөөд одоо удахгүй Монгол руугаа явах гэж байна гэдгсэн. Тэгэхээр энэ өнөртөн ер нь яг яаж бүтээгдээд тэгээ наад сургууль чи ер нь яг юу заадгийг энэ талаар нэг товчхон мэдээлэл. За баярлалаа. Өнөртөн бүтээх процесс хэрэг ер нь бол одоо урлагийн бүтээл гэж хэлж болохоор болчаад байна л да. Тэгээд өнөртөн чинь өөрөө нотнуудаас бүрддэг. Яг одоо нөгөө хөгжмийн симфон, найрал хөгжим яаж бүтдэг вэ? Тэрэн шиг одоо манай одоо тусгай өнөртөн сонирхогч те өнөртэй ус сонирхогч хүмүүс бол ерөнхийдөө бол мэдчихээ суур нот, зүрхэн нот, тэгээд одоо топ нот гэдгийг чи юу гэж хэлдэг вэ? Талгай нат гэд одоо ийм гурван хэсгээс бүрддэг. Тэгээд энэ одоо яг өнөртөн бүтээх сургуульд би яг одоо ингээд энд ирж арома терапи чиглэлээр сурж эхэлснийхаа дараа одоо яг энд давхар сурах хэрэгтэй юм байна гэж шийдвэр гаргаад тэгээд сурч эхэлсэн байгаа. Тэгээд ер нь бол яг хуу миний хувьд бол өнөртөн бүтээх одоо энэ процессыг бол маш их сонирхож байсан. Надад бас тийм нэг тийм одоо юу гэх юм хуршгүй өндөр арай оргилд авирч гарахад одоо хэцүү юм шиг тийм бүр тийм хуршгүй л тийм санагдчихсэн. Тэгээд яг чи нэг тийм цаанаасаа нэг хүний нөгөө нэг хийх ёстой зүйл байт юм шиг аа. Тэгээд миний бодлоор яг би зөвхөн арома терапист чиглэлээр сурыг гэж ирсэн боловч тэгээд манай багшийн одоо сургуулаа санал болгож байгаа чиглэлүүд нь болохоор нэлээд хідэн чиглэлсэн. Тэгээд тэрний нэг нь өнөртөн бүтээхсэн байхгүй. Тэгээд би нэгэнт одоо энд ингээд хаал газар зориод ирсэн учраас ямар нэгэн байдлаар би энэ одоо чадварыг те олж авах хэрэгтэй юм байна, өөрөө болох хэрэгтэй юм байна гэж бодсон. Тэгээд ингээд давхар сурсан байгаа. А манай сургуулийн хувьд болохоор одоо ерөөхдөө бол ховын сургууль байгаа. Одоо юу гэдэг ховь хүний одоо өөрийн байгуулсан сургууль гэсэн. Энэ чиглэлээр яг улсын сургууль, дэлхийн хэмжээний сургууль гэвэл надаас илүү бараг орчлоо ах илүү сайн мэдээлэл хүргэж чадах гэж бодчих. Нэр орчлоо ахаас асуулт. Орс өөрөө энэ яг үнэртний зах зээл дээр тий. Энэ үнэртний энэ дээр орс юрн хэр байр суурьтэй бид нар одоо дэлхийн үнэртний энэ ертөнцид Франц за энэ Европын холбооны улсуудыг л мэдээд идэг болохоос Орс гэж ингэсэн чи бас надад айгүй сонир санагдчих шүү нэрээ. Ер нь ямар ч улс үндэстэн бол яг өөр өөр ингэсэн үртний соёлтой байгаа юм даа. Тэгээ маа монголчууд гэсэн адилхан. Орсууд ер нь их дээрөөс бас үртний соёл хөндөр орон байсан. Тэгээ миний хувьд бол соёлын үед илүү тийм одоо нэг Ренессанс гэдэг штэ Франц дахин төрөлт одоо сэргэн мандал явж ийн гэж бодож байгаа Орс тийм.
Одоо та бүхний хамгийн сайн мэдэх нөгөө ус биш дээ. Chanel number 5, Chanel number 5. Тийм ээ. Тэр чинь бүтээсэн мастер чинь бол Орс юм шүү. Оо зөө зөө. Орс уу? Багхгүй тийм. А тэгээд хатгатай Chanel чинь болохоор чинь тэр мастертай ярилцаад өөрхөө өндөрний одоо мэдрэмжүүдээ хуваалцаад тэгээд энэ усыг бүтээж өгөөч гэж хүсэлт авсны дагуу тэр number 5 усыг бол бүтээжсэн байхгүй. Тэгээд одоо бидний жоохон байх нэг Орст үйлдвэрсэн оснууд юм уу очоод хэрэгэлдэг байлаа. Шипер тэ Маша, Саша гэдэг. Одоо ялангуяа бидний дээшээ тэгээд аав ээж үеийнхүүд бол хэрэгэлдэг байсан. Тэр би одоо ч гэсэн би одоо манай галнад нэг жишээ Орс хэл хүрээд байгаа. Биш нэг монгол хэл болохоор Орс хоол очиж авч болсож байгаа гэдэг туураа. Тэр тийч ингээд Орс сувенир зүгээс нэг бүр дээрийн зүгээр загдаг байсан. Красный Москва гэдэг. Бүртүүд өдөрт зарчихжээ тий. Тэгэхээр яг зүгээр яг нэг яг одоо бидний үед бол хэсэг бол энэ яг социализм уусаа шууд Орсд бол яхаа харахгүй нэг хуучин яг төр засгийн бодлогоор ингээд авч явжсэн тэр яг нэг соёлын нэг хэсэг үл яхаа харахгүй унсан юм шиг байна тий. Тиймээс бол яг социализмын үед бол Орсд бол аюул хоолн төрлийн өртөн бүтээгдсэн байсан тий. Би тэр үед тэр үстэй хэрэгжсэн одоо монголчууч гэсэн одоо монгол байдаг бидний аав ээжийн өвшөө юм гэсэн тэр үеийн өртүүдийг аюултын ирч хаад сургалдсан шүү дээ тийм ээ. Тэгээд одоо нэг хэсэг ингээд дугасаа нэг зах зээлд ороод бүх нөр усаас хүчээр ингээд авч үзсэн юмуд нь алга болохоор Орсны хэсэг байхгүй болж байгаа. Сүүлийн үед бол Орсны их яш олон тийм үндэстэн бүтээгчнүүд шинээр төрж гарч ирж байна. Миний харж байгаа. Ялангуяа зэрцээ бол бичгэ бүр хэлсэн юм. Тэгээд миний бас нэг юм юу гэхээр дэлхийн биш те хамгийн гоё duty free би одоо хамгийн олон гоё үндэстэн байдаг Орсны бод цаана гэж Москва. Миний бодлоор бол Москва Шереметьево байна. Би бол одоо миний явсан орны тоо бол утгагүй 50 хүрэв. Тэгээ Москва бол үнэхээр юм баг дэлхийн хамгийн гоё гоё өртөг бүгд Москвад байдаг. Тэр юу харуулж байгаа хэрэг нь Оросд асуу өртний соёл аяг өндөр хөгжчихээд. За ялангуяа нэг лагш бай тэг тансаг хэрэгтэй өнөртэй бол Оросд дэлхийн ямар ч усаар сэлгэв хамаагүй их хэрэгж байна. Тэгээ тийч бас аяг өндөр өртний соёл аяг өндөр байгааг харуулж байна. Бодлоо авч чадвар сайн. Тэгээд би нөгөө түрүү хэлсэн нөгөө Chanel number 5 бүтээсэн юм чи Ignis Bor гэдэг чинь Орс хамстай бүтээгч байсан. Тэгэхээр Орсын өртний соёлын түүхүүд их дэлен дээр үсэн юм. Урд нь бүтээгч байсан. Одоо ч юу нэг аюу бүтээж одоо сэргэн мант тахиж эхэлж байгаа. Миний харж байгаа бол. За. За хин би одоо зөвхөн асуугаад явмаар гэн гурлаа сайхан бас ингээ ярилцаад явмаар байна. Тэгэхээр би бас дайрыгаас бас асуумаар байна. Одоо нэгэнт л тэнд ингээд үнэртэн бүтээгчээр ингээд сураад төгсчлөө. Удахгүй бас ингээ Монгол явнаа гэд тэрийг сонслоо. Үнэхээр бас баярлж байна. Бас зарим усуд маань ингээд тэр гоё сургуулиудыг төгсчээ тухайн орондоо ингээ үлдчихэд идэх те. Тэгэхээр дайрыд бас нэг бодсон бодол байгаа билгүү дээ. Бас нэг Монгол яг Монгол нэг үнэртэй ус бүр те брендийг гаргая. Монгол нэг энэ бол яалтчгүй Монгол үнэртэн бэжтэй гэж одоо тэр нэг судалсан ч гэдэг юм уу нэг тэр юу нууц биш бол нэг хэлээчхөө яг хэрвээ Монгол үнэртэн бүтээх бол тэнд ямар онцлог байх хэвтэй чиний бодлоо ямар гоё асуулт байна бич хариулт нь айгүй чихтэй байдаг гэж сонсмоо юу штэ энэ чи одоо нэг уцаад байх юм байхгүй штэ би одоо ингээд дөнгөж сурж ийн одоо миний хувьд бол зах зээл дээр гаргасан бэлэн бүтээгдэхт хүн бол байхгүй тий дөнгөж судлаад явж гин. Тэгээд хамгийн гол нь үнэртэн бүтээгч чинь өөрөө нөгөө ямар дүр зураг бүтээх үү тий яг одоо төвшөгийн сая асуусан шиг яг монгол хүний онцлог монгол хүнээр бүтээгдсэн юм а гэдэг нь мэдгэдгийн тулд одоо монгол түүхийн эдэг ашиглах хэрэгтэй л юм байна л да гэж би бодоод байгаа. Тэгэхээр монгол түүхийн эдэг маш сайн судлахын тулд Монголд одоо тэр ургамал судалж байгаа Монгол ахуй дээрээ тэр одоо юу эдийн тэр ургамлаас гадна малаас гарч байгаа юу вэ? Бусад одоо түүхийд болцохоор юу вэ? Тэр болгоныг судлах хэрэгтэй болчихж байгаа байхгүй яг Монгол ахуй дээрээ очиод тий. Би бол тэгэж бодож байгаа. Жишээлх юм бол за зөвхөн ургамал байж болно. За малаас гардаг одоо янз бүрийн тийм өвөрмөц үнэртэй материалууд байж болно гэж бодож байгаа. Гэхдээ одоохондоо бол зөвхөн бодол байгаа болохос яг нөгөө нэг тэгэж практик дээр очиод судалсан зүйл байхгүй. Гэхдээ яг уу Монголд очиод очисны дараа тий одоо нөгөө нэг одоо манай ап бол өмнө говийн хүн байдаг. Говиас ямар түүхийд гарч болох уу? Хангаас ямар түүхийд гарч болох уу гэх мэтчлэн судлах хэрэгтэй. Аа тэгээд тэгээд ер нь бол яг одоогийн байдлаар миний хувьд бол
зөвхөн одоо энэ сургуультаас тий энэ Оросоос олдож байгаа түүхийн эдүүдээр өөрийнхөө хэмжээнд бол нэг эрэгтэй эмэгтэй хоёр үнэтэй бас бэлэн гаргацсан. Тэгээд ер нь бол сав баглаа бодол гих мэтслэн дараа дараагийн үйл явцад байгаа шүү дээ тий. Тэр бол бэлэн болоог судлагдчихж байгаа. Тий. Орчлох танд ямар бодол юм? Хэрвээ та Монгол яг тийм онцлогтой Монгол гэсэн тийм юу шингээсэн үнэртэй бас хэрвээ одоо ингээ бүтээгүүл та яг ямар зөвлөгөө өгч нэг тэр талыг байруул энэчнээс яалтчгүй Монгол үнэртэй ж энэ бол дэлхийн нийтэд бүр шин ус гарч ирнэ гэсэн нэг тийм бодол танд бас байж л байгаа. Чино Каноны хүн мэдэн шүү дээ. Ди артист гэдэг нэртэй нэг хөрөнгө кино гарч ирсэн юм уу? Дуугүй. Тэр киночиг сонин кино ахгүй нь дуугүй. Тэгээд Франц кино, Франц жүжигчтэй тоглосон, Франц авилгачтай. Тэгтээ Америк жүжигчний амьдралын тухай кино, Америк зургийг авсан тийм. Тэгээд нөө тийм Францын нэрийн өмнөөс нь Оскарын шагналыг нэр дэвшээ. Тэгээд аягүй олон хүмүүс асуудсан байхгүй. Тэгээд энэ чинь яг жинхэнэ Франц кино муу юм уу тийм? Тийм бичи Франц хэлээр ярьдгүү. Сабтайтл бүтээр англиар байжсэн. Тэгээд тэр шиг. Яг ийм үнэртнийг яг ингээд Монгол гэсэн үнэртнийг яг ийм байгаа Франц гэсэн үнэртнийг яам ийм байна гэх юм хатуу хууль бол байхгүй тийм. Биш нэг урлагийн нэг салбар болохоор урлагчийн ер нь бол маш их тийм уян хатан шүү дээ тийм. Яг зүгээр миний бодлоор бол яг одоо жинхэнэ Монгол үнэртэн гэж би хуугныхаа үед яаж үнэлэх вэ гэхээр яг энэ дээр аягүй олон санаа санал зүйл. Бидгүүр яг Монгол хүн бүтээсэн байх. За. Тийм. Монгол хүн бүтээсэн байх. Тэгээ Монгол хүн чинь өөрөө Монгол ахуй ухамсар сэтгэлгээ тэрийг яг зүйл гэсэн. За ерөнхийдөө гол баримтлах зарчим нь миний хувьд тийм байна. Түүх хийний хувьд бол яг сайн яа дишгэр хэлсэн. Хэрвээ боломжтой бол яг Монгол оронд ургадаг тийм жимс тийм үү. Эний орн бол адми гаралтай бусад ийм түүхий хийдүүдийг ашиглаад өнгөтөн бүтээвэл уг нь их хэрэгтэй. Яг тэгэхээр жинхэнэ Монгол гэсэн тэр төрхийн улам илүү бодистой болно тийм. Гэхдээ харамсалтай яг одоо Монгол юм түүхий үйлдвэрлэдэг юм одоо энэ индастри тэ яг үйлдвэрийн тогтсон зүйл одоо хондоо Монгол сан хөгжөөгүй байна тий. Гэхдээ огт бол байхгүй ш. Саяхан тэр манай шинж тухайн хүрээлэнгээс чинь Монгол уруудын моднуудаас гарс үн тосоо гэртээ нэг гэртээ ууршуулдаг тийм гэрийн өрөөний үнэртэн бүтээсэн юм лээ. Тий. Тэр бол аюу тум алхам байхгүй юу тий. Тэгээд дичка өтгөө бас дээр явжсэн Монгол удаа нь урагч аюу хож юмсэн чацган нь шүү дээ тий. Чацганч аюу гоё үнэртэй байхгүй тий. Жимслэг гээд чацганч аюу шиг ситрусслэг үнэртэй. Аа. Ситрусслэг үнэртэй. Тэгээд ситрусын төлөгийн жимс биш мөртлөө. Тэгээд чацганаас чинь жинхэн тос гардаг. Тий. Хэрвээ чацганаар ноот чацганы тос хийсэн үнэртэй ус хэмээн энэ аюу олон усын зах зээл байх хүчтэй цохохоор. Яагаад бол чацганы үнэртэй ус би бол ер нь үзэж үзээгүй. Юу байд юм уу? Ер нь ахгүй шүү дээ. Чацганы үнэтэй тос ер нь байд юм байлээ. Тэгэхээр үнэртэй ус өгсөн байхгүй байх тийм үү? Үнэртэй ус нь байхгүй. Үнэт тос нь бол байлээ. Үнэт тос нь бол байга. Тэгээд монголч нь ямар ч чацган урууд үлээ нэ сүүлийн үеч монголчууд аюух нь чацганы шүүс хийж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр яг чацганы тосын гарахаар тийм үү үйлдвэрүүд нь бол монгол байгаа гэсэн үг байхгүй юу тийм. Тэгээд нөө нэг ер нь гээд үнэртэй усанд орж байгаа аюу олон төрлийн жимсний ноотууд байна шүү дээ тийм ээ. Тэн дээрээс үү чтэй баг үхрийн нүднээс бусдын бүх синтетикээр буюу одоо химийн аргаар хуурамч гаргаж авдаг байхгүй юу? Тэг чи чацарган чи ингээд өөрийн гэсэн юм уу тосттой байгалийн гаралтай юм өмнө тос бүтхий юу тий. Уг нь ингээд ийм Монгол урагч байгаа ийм тийм ээ байдаг амтын урлагийн гаралтай түүхий дээр үртэн хийх юм бол тэр нь Монгол гэсэн төрхийн үү болох юм байна тий. Гэтэ яг одоогийн байдлаар бол нэг тийм яг нэг бодтой тийм нэг түүхий тийм ингээд тийм маасаа үйлдвэрлэх юм чинь гарчих боломжгүй байгаа учраас одоохондоо тэр бол бидний хувьд мөрөөд. Гэтэ энэ бол цааш тэр юу хөгжих байх гэж бодож байна. Монгол нэгдүгээр Монгол хүн бүтээсэн хоёрдугаар Монголд ургасан гэдэг амт ургамал тэгээд амтны гаралтай юм түүхий. Ер нь дэлхийн олон орнуудад тийм брэндүүд бол бий. Харин хоёр ингээ яриа сонсож харин манай Монголд чи ингээ бодоод чи ер нь тэр юу н материалыг багцсан маш их байгаад байгаа юм биш үү? Би. Тийш үү? Тий байхлын бай цэвэр одоо органик те бүтээгдэхүүн гаргая гэвэл Юусэл ресурс бол байгаа байхгүй юу манай? А тэрийг нээж өгөх гэрэнд одоо яг хөрөнгө оруулалт хийх хүмүүс нь гарч ирэх хэрэгтэй. Тэгэхээр одоо Монголоос ямар нэгэн одоо өнөртний зах зээл дээр те ядаж нэг 5 юм уу эсвэл 10 өнөртэй усны яг тийм гол нотуудыг нийлүүлдэг болчих юм бол манай Монголын зах зээл дээр бас л маш том хөрөнгө оруулалт те байр суурь эзлэн штэ. Жишээлх юм бол би одоо энд нэг 3 нот аваад ирсэн байл та. Энэ 3 гурулаа хими найрлах
химийн аргаар гаргаж авсан. Тэгээд гурван өөр одоо үйлдвэрээс нийлүүлэгдсэн юм байна. Аа за эхнийх нь болохоор ингээд энэ нөгөө талин тасралтаа болохоор сайн юу ээж магадгүй ферминеч гэдэг. За. Ашлах бол сайн мэт за нөгөө дөрөв тийм дөрөв одоо энэ болохоор нарциссийн түүх ээдэн. А энэ болохоор нөгөө окмос гэдэг тий IFF. Тий. IFF окмос харс хөвд модны. За энэ болохоор хар агар модны. А живодан гэхүү тий. Живодан. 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 Тий. Шицар капа. Ийм гурван өөр үйлдвэрлэгчийн гурван өөр одоо үнэт тос бол биш. А хими аргаар гаргаж авсан нөгөө синтетик нот гэж яваад байгаа байхгүй юу? Тий. Тэгээд энэ шиг ийм одоо ийм савлгаатай үнэт тос нийлүүлдэг олчвал синтетик нот ч юм уу нийлүүлдэг олчвал маш хэрэгтэй л гэж бодож байгаа. Тий. Тэгээд энэ дээр бас нэг юм хэлэхэд ганцхан Монгол үндэстэн бүтээгчдээ ч илүү ашигтай байгаа зүсэхгүй. Ер нь Монголд байгаа энэ унган байгалийн тий энэ сайн сайхан үнэрийг агуулсан энэ олон ими урмууд тий үнэт тос гаргаж болохоор ийм ими урм. За бодоод үзвээр хаал юу шүү дээ нөө нэг нөө хогийн урмууд гэж бид нэр яриад байдаг. Шарилж. Шарилж. Шарилж чинь гэж үнэртэй усанд ордог. Хамгийн гоё нотуудын нэг гэж боддог. Шарилж. Тий. Хамгийн түгээмэл асуу. Зэрлэгээр ургаа бид нар чинь бүгд нөө шарилж чи үзээ. Тийм үү дээ тийм ээ. Тэг чи нөө шавьчнаас нөө тийм модлог үнэр ялгуулдаг тийм айгүй гоё нот гардаг байхгүй юу тийм. Гэтэ тэрийг яг нөө үйлдвэрийн аргаар тариалаад хураагаад тосын гарах хэвтрүүд бид илүү ажил мэргэжлийн мэт асуудал бахал та би зөв илүү нөө танин мэдхүү хувьд ярьж байна. Тэгэхээр хэрвээ ингээд Монголд ингээд үнэр тос ингээд үйлдвэрлэдэг ийм том тийм индастри энэ өөр нэгс үйлдвэр бий болох юм бол Монголоос бас дэлхийн үнэртэн бүтээчнэр тийм ээ нөө дэлхийн том том компаниуд Монголоос үнэр тос авдаг ийм айгүй том олон улсын худалдаа тийм ээ маш том экспорт үүсгэх юм боломжтой байхгүй тийм энийг бас манай бизнесмэнүүд сөрөг айгүй тийм сэргээр олж хараасаа тийм одоо шинэ дэлхийд тийм их хэд уусан шүү дээ Мадагаскар гэдэг тийм ээ дэлхийд хэвэлж байгаа хамгийн өндөр ванила бүгдийн Мадагаскарчууд гаргаж байгаа тийм дээс дэлхийд тэгээд ялангуяа өнгөтэй усны үйлдвэрч Мадагаскараас ургаж байгаа тэр ванилагийн ургацс хамаарлалт болсон шүү дээ өнөөдөр. За Мадагаскар руу жоохон нон тэнгэр мэг нүү хаа ванилийн ургац нь муу ах юм бол гэж бүр дэлхийд аяг нөлөөлж байгаа байхгүй тий. Тэгэхээр Монгол ийм бас айгүй тийм өртний том өндөрт тос үйлдвэрлэдэг ийм зах зээл бас хөгж айгүй боломж байгаа. Тэгхийн бол Монгол өртөн бүтээгчдээ бүр ч илүү хэрэгтэй болно. За хамгийн сүүлийн би сэлбэд дуусгаад дүгнэлт нэг хэлчих юм бол хамгийн сүүлийн нэг шалгуур миний үг юу байж болох вэ гэхээр яг тийм Монгол ахгүй шингээс аюугаа өндөртөн байж болно. Одоо манай цанцаа гэдэг нь Германд байгаа зураач бүтээсэн өндөртөн баа шүү дээ. Урсан бахаар тий. Тэрнэр бол яг дээр нэрийн нэг Монгол бичгээр бичсэн тий. Тэгээд би гадаадууд зургийг харах бүгд ваа гэж байна. Яг тийм ч Монгол бичиг чинь хүмүүсээ мэддэг болоод байна. Монголчууд ийм өөр өссөн бичиг зүйл соёлтой байдаг тийм ээ. Тэгээд энэ чинь яа ингэ сонио араб бичгийн гэсэн мөртлөө ингэ босоо юм тийм ээ. Гэж харддаг. Тэгээд яг нэг бид нар чинь нэг өгөн тэр өртгийг чимэлэх аягүй гой гой юм байгаа байхгүй юу. Тэгээд ер нь аль талаас нь ер нь биднэрт бүх юм байгаа юм байна. Бүх юм байгаа. Одоо тэгээд тийм хийх хэрэгтэй. Хийх судлах үйлчлэгчээд байгаа байхгүй юу. Тэгээ одоо тэгээд ялангуяа манай өнгөртөн бүтээгч нар тийм Монгол хүмүүс манай дичка байж гэн Америкт бас өөрхөн өнгөртнийг авсан ану үчин байна манай Германд байгаа цацаа байна за бас Америкт байгаа манай наран фрагранчик наран бас Монгол өнгөртөн бүтээгч сургалт явуулж байгаа энэ хүмүүс чинь бол одоо айгүй том агуу зүйлийг хийж байгаа байхгүй яг хүн харагд үний нүднээс зах хүндгээс нэг хүн бол өөрөөр хэжчих юм хийгээд явж байгаа юм шиг харагдаж байгаа байх тийм тэгээд чи Монгол Монголын өнгөртний ертөнц бол айгүй том хувьсгал багхгүй. Өмнө нь бол бид зөвхөн үнэлдэг байж. Би бол зөвхөн одоо энэ том урлагийн фэн, үнэн фэн хүн тий. Би бол бүтээдэг мэрэгчлийн хүн биш. Тэг чин урт нь бид нар зөвхөн үнэлдэг байсан бол одоо өөрсдөө бүтээдэг болно. Цаашдаа хэрэгэлдэг болно. Түүхийн бид нар гаргадаг дэлхийг хангадаг байж болно тийм ээ. Тэр энэ айгүй том гэршил юм аа. Одоо тэгээ төвшөөч чийч гэсэн ийм гоё юм аа. Подкастаа нүртийн соёлоор хандуулж байгаа бол айгүй том бас гэршил шүү байна. Би харин наадра чи ингэж бодоод байна л да. Одоо манай Монгол бизнесмэнүүд ч гэдэг юм уу зөвхөн энэ одоо хүмүүс мэ зөвхөн монголчуудад зориулж өнөртөө ус гэхгүй энэ ч бүр дэлхийд тэр ч ихтэй онгорхоо биш үү тий. Тэгэхээр чи энийг ингээд за манай Монгол за тэр бэлтэмлүүд нь анх гаргаж авах суурууд нь бүгд бай, бүтээгдэхүүнүүд нь дээрээс нь тэр их савлгааг хийх дизайнер бүх монголоо шингээсэн юу нь байна, бүх одоо болцоо нөөцөн түүх нь байна.
А тэгээд дээрэс нь дэлхийд Монгол үнэртэй ус гээд ингээд танилцуулахад үгүй лавл Франц үнэртэй усны хажууд би лав сонгох юм бол хэрвээ би одоо жишээ шивээд хүн байгаад Монгол үнэртэй ус Франц үнэртэй усгүй би шууд Монголын намна. Яг тийхэр би тэр чинь бид нар бүр гайхах нь үсттэй шивээд хүмүүс болвол тэр чи одоо гадныхан бол шууд гайхаал ав. Тэр нөгөө гадаадууд чи ялангуяа Монголын ингээд хакаа дадаа нөгөө байх гэдэг байхгүй тийм нөгөө маань гой байх тийм маань тэгээд нөгөө ач хүч гэдэг тийм үгний хаддаг тийм тэр хүмүүс чи ихэнх нь яг явах нь яваа. Гэхдээ ихэнх нь явж чадахгүй ямар гоё юм бэ гэж бодно. Тэгэхээр чи Монгол хүмүүст ингээд дэлгүрт нь хөдөлтаасаа тэгэхээр чи нөгөө нэг гоё Монгол тийм нөгөө нэг гоё байгаль шууд үнэртэй байхгүй тийм нөгөө Монголын гоё байгаль чи үнэртэй юм байна. Гэт хүмүүсийн сонирхлыг аягүй татхаа. Тэгэхээр ялангуяа юм аа бид нар ч их тийм жижиг экспортлогч орно шүү дээ. Бараг байна. Тэ мэ заа нэг төвхөн төрний зүйл бид нар гаргаж байгаа. Гэхдээ дээрэс нь үнэстэнгээ тийм тоошин тасгаар гараад цааш нь хөгжүүлэх юм бол аягүй хүчтэй явхаа. Одоо тий ятан зүгээр хар ухаанаараа бодоход бол тийм. Зүгээр л ингийн өнөөдөр зүгээр би ингээд бодоход тийм байгаад байгаа байхгүй. Энэ манай Монголын энэ нэг дэлхийд энэ натур байгалыг ингэж сурчилдаг. Юу Монголиа гэж ингэж Google дээр хайхад хамгийн түрүүн гарч ирдэг энэ хөдөөний одоо байгалийн энэ зураг эдрийг энийг бид нар аягүй сайн давуу тал болгож ашиглах болцоотой надад санагдаад байгаа байх. Тэ? Яг үү. Тэ энэ одоо бэлэн байгаа өвөгдлийг тийм өвөгдлийг дээрэс нь одоо дэлхийн өөрөө одоо нөгөө хотоосоо тэр дундаа одоо Европ бол энэ хот часа татгалзаад илүү натур илүү байгаль руугаа ингээ хүн аман чиглэж байгаа энэ одоо 90 үеийг ашиглаж бид нар энэ дээр нь дөрөөлж ямарваа нэгэн бизнесээ яг энэ одоо амьд сурчлагаа хийцэн байгаа энэ дээр нь бид нар бизнес хийх юм бол дэлхий бол энэ дээр бол open байна л гэдэг бизнесмэнүүдтэй хэлээд байгаа юм тий. Яг. За одоо нэг ийм нэг гоё асуулт байна. За бид нар бол Монгол үнэртэй энэ бол ингээд бизнес энэ юу эдрийг бол ингээд нээлттэй байна гэдгийг бол хэлээд ойлгуулчлаа. За одоо нэг иймийг бас нэг мэдээч өгөө. Хүмүүс бас айгүй их төөрөлдөд идэг. Энэ хуурамч үнэртэй бас одоо тэр зүгээр манай дайрыг бол энэ дээр бол айгүй сайн мэдж байгаа хаа. Энэ хуурамч үнэртэй бас бүтээгдэж байгаа нөхдүүд чинь энэ бас энэ жинхэнэ үнэртэй бас бүтээгдэж байгаа нөхдүүд чиг хэмжээний лаг бүтээгдэж байгаа юм биш үү? Би бас тэгж бодоод байгаа байхгүй. Чи энэ тал дээр нэг ямар байр суурьтай байдаг вэ? Энд чинь бас давхар ус өнөртэй бас бүтээгчд болчиход байгаа юм биш үү? Дөөрэж хийж чадаад байна гэж чи. Тэ окей яг энэ дээр бас нэг юм одоо би одоо жишээ нь хамгийн анх өнөртэй усны ноттай анх танилцаж эхэлээд тэгээд ер нь бол энэ салбар руу халтарч орсон гэж байна шүү. Тэгэхээр ийм бага. Жишээлх юм бол одоо ингээд үнэ тас чинь чанарын хувьд маш олон төрөл дээ зэрэглийн эмчилгээний төвшний гэж яддаг. А тэгээд тэрний дөөрэмэлч гэдэг юм уу? Бүр ингээд бүр хамгийн доод зэрэглийн хямдхан түүхэд гэдээ яддаг байхгүй юу? Ер нь бол тэрнтэй зөөрлөж болно. Яг оригинал одоо жишээлх юм бол нэгш сүрчгийг дөөрэлхад хийцэн байлаа гэхэд одоо тэр нэгш сүрчгийнд орсон түүхэд нь өндөр зэрэглийн чанар тэгээ өндөр түүхий дээр хийсэн бүтээгдэхүүнийг хамгийн одоо доод зэрэглийн те бүр одоо үнийн дүнэнд бараг за нэг 30000 рублийн үнэтэй түүхий дээр 30 рублийн түүхий дээр орлуулсан л гэсэн үг байхгүй бараг 100 дахин хямдчих гэдэг юм уу те. Тэгэхээр одоо тэр нөгөө хямдхан түүхийд ашиглаад байгаа зүйл чи юу юм бэ? Дан хими хор байхгүй юу? Тэгэхээр тэр хими хорыг хэрглэж байгаа хүн чинь өөрөө хорт нь аллергитэй болно. Тэгээд одоо цаагаараа одоо ямар нэгэн генетик талын сөрөг нөлөөт ч юм уу тийм чанаргүй зүйл хэрэглэх юм бол тийм эрүүл мэндийн талаас маш их хохирлтой. Тэгээд тийм одоо зүйлийг жишээлх юм бол 30 40 мянгаар аваад хохирж ирснээс хохироогүйсэн дээр ахгүй юу? Аваагүйсэн дээр ахгүй юу тийм. Ер нь тийм учраас яг одоо энэ тал дээр бол чанарын хувьд маш сайн шалгаж авч явахгүй бол болохгүй л гэж миний зүгээс бол хэлмээр юм. Би харин яг наадгийн чинь хүмүүст хэлэх гээд байдаг байхгүй. Одоо би сая нөгөө саяхан өнгөрсөн 100 турк руу очоод за тэгээ туркет чи одоо яг тэр нөгөө гудамжид нь яг зардаг тэр дэлгүүрт байдаг юм байлээ л те. Одоо тэр ус гээд хилэнгүүтл шууд ингээд гаргаж ирээд яг тэр усыг өгч байгаа байхгүй. За тэгэнгүүт чин тэр усыг ингээд аваад түрхээд ингээд за манайха чи ингээд өнөртэй ус ингээд гарах нь л удаан байвал маш сайн юм байна гэж ойлгоод байдаг. Тэгээ тэр ус бол тэр үнэртний хадгалах чадвар, хувцсан чингээд хэд хоног барих чадвар гэдэр нь бол маш сайн байлээ. А тэгээ тэр түүхий дээр нь яг л ингээ кодор ингээ гаргаа. А гэхдээ савлгаа нь бол зүгээр л энгийн юм шууд савлгаатай юм байлээ л дээ. Тэгэд хүмүүс болохоор тэрд нь айгүй хууртаж айгүй их аваад
А энэ их сайн гэж ойлгоод идэг. Ерөөсөө хуурамч усны хамгийн гол цаад одоо уршигтай тал нь ерөөсөө манай хин дайрын сая хэллээ штэ. Таны биед өөрт чинь хортой. Тэрнээс биш үнэр мөнрийг бол бүр тултлан дуурайцсан. Гэхдээ яг л үнэрийг гаргацсан байдаг штэ, тэ. Тий. Орчлох энэ хуурамч ус дээр та нэг хэлээч. Одоо танаас зөндөө л асуудаг байлгүй дээ. Үнэртэй усыг яаж хуурамчинд, яаж оргийн таних вэ? Одоо тэр савлгаанд нь байна уу гэдгийг таних одоо залхахтал асуудаг байлгүй. Энд дээр та нэг довчхон мэдээлэл өгөх. Би өөр айгүй нарийн нэг юм пост бичсэн баг. Бүр 7-8 тийм ээ. Аргаар ялгаж яаж таних вэ? Энэ нөгөө тэгээд нөгөө маань өмнө нь дурсны клубний пин пост гэдэг тэр байнг байж байдаг. Хүмүүс байнга байдаг асуулт та. Яг нэг талаар залхмаар юм шиг уртлаа. Нөгөө талаар би бас хүмүүс аюух ахна гэж асууж байгаа байгуу барьж байгаа. Яаг тийм хавч хэр хүмүүс чи ирч хааж байгаа тийм үү үнтэйг аюу хэрэглэхийг хүсч эхэлж байна айгүй олон хүмүүс тийм ээ зөв хэрэглэхийг хүсч байна тийм бас сайн зүйл юм нэгэ тийм чиний чинь энэ чинь авч хэрэглэхтэй ч гэсэн хүмүүс тийм ээ тэгээд бас хуурч өртөөс гадуур их монгол аюу сайн их зарагч гэдэг бол бас эрдэнэ аюу их болсон байна гэсэн үг загцэл үүссэн байна гэсэн үг тийм загцэл бол аюу сайн нэг тийм нэг сайн өнгө шиг юм байсан шүү дээ монгол халаасны хулгай 50 байр буурсан яг чи хүмүүс нь халаасанд мөнгө Бүх юм хоорондоо холбоо хамаарлалтай байна. Тэгэхээр нэг юм байна. Яг хөтөр түүхий ч юм уу одоо савс боглоо бодлоо ингэж юм уу чинь яаж хийж гэл хийчихэж юм л та. Тэгэхээр нэг юм байна. Одоо шил одоо манай энэ дичка байна тий. Цацаа байна, ану үчин байна, монгол үр төмтөгчнөр байна. За дэлхийн олон үнэн төмтөгчнөр байна. Тэгээ энэ хүмүүс бүгд эурлагийн хүмүүс хэдийг болох хэрэгтэй. Энэ хүмүүс бид нарт урлаг танилцуулах гэдэг тийм ээ. Одоо шил Би нэг Францид Парис хотноо гэдэг нь буурын үзэг аягүй олон удаа утсан. Өөр анх үчижээ ла, манай ээж ивжээсэн, их чижээсэн давуулж аваа. Тэгээ нэг Мона Лиза гэж зурсан шүү дээ, Джоконда тийм. Тэр зургийг тэр зураг чинь яахаар гурлын бүтээл юм байна лээ. Ингээд би ингээд очоод хараад нурууны ус босоо гэсэн. Аягүй эвгүй болт юм билээ. Дотор дотор хачин болоо тийм. Тэр чинь урлагч юм уу гэж бүтдээ нөлөөлж шүү дээ. Тийм. Тэг чинь тэр Джокондагийн зургийг би зүгээр интернетээс харж байгаа л тийм ээ. А тэгэхээр хар цагаан принтер принт чаяа тий Тэгэл ингээд жаазан тийгэл зарчих гэж бодъё л доо. Тий яг хуурамч өртөг гэж чинтэл ажилхан байхгүй. Тэг хүн хахаа ажилхан юм шиг цагтад байдаг. Тийм ээ. Тэгээд зүгээр ингээд принтлээ. Тэгээд тэр чинь бус бас нэгдүгээр бусдын санааг айгүй хулгайлж дээ тийм үү. Тэр энэ урлагийн хүмүүс чинь энэ үртийн бүтээхийн тулд айгүй их сууж, зовж ядарч. Одоо шинэ бол физик мал гэдэг брэнд гэдэг багхгүй юу. Тий Тэс гарсан до канафлав гэж тоосоод байхгүй махан цэцэг гэсэн. Тэр нь шүү дээ. Яг нэг эмхтэй хүний хөлс ааш өнөртдөг. Маш тачаангууд гэдэг юм өнөртдөг. Тэгээ тэр чинь хийх юм тул чинь домникропиан гэдэг мастер нь бүр 700 хэд удаа давтсан гэж байна шүү дээ. Хийгээд засаал тий. Бодлоо. Тэр чинь нэг хүн юм их хүн 700 удаа ингэж засаа цайжуулж ямар хөдөлмөр гарч байгаа тийм үү? Тэгэж хөдөлмөр гарсан юм чинь цаанаа хас өнөртэй гоё хүнтэй хүний зөвсөлтөд яаж харилцаж чадчих юм тийм ээ? Тэр үнэн таамагчч бид ч гэж ойлгуулж чадж штэ. Тэгэхээр хүмүүс энд бол зүгээр нэг хямдхан авах эрүүл мэндэд муу өнтер гэсэн асуудлаас гадна маш их асуултгын асуудал байгаа юм хүмүүс яа. Энийг хэлж байна тийм ээ? Энийг чинь цаан яг одоо манай дижитал шиг хүн ингээд ажилтай амьдралтай өөрийнхөө үр хөвгттэй хүмүүс тийм ээ? Цалинтай ажилтай хүмүүс чинь ингээд амьдарч ийм бод зүйл хин нэгэн хүн таны хөдөлмөрийг хулгайлуулах ямар байх вэ тийм ээ? Яг тийгч л санаа. Тэгээд зарж байгаа хүн ч гэсэн авч байгаа хүн ч гэсэн найз ажил нь нам сантруу орсож байгаа шүү гэдэг бид нар бодож байна тийм ээ. Тэгэхээр тэр жинхэнэ урлагийн юм тэр урлагийн хэмжээний нөөц. Урлагийг ойлгодог соёлтой хүн бол хулгай хийдэггүй тийм үү? Бусдын хөдөлмөрийг хөндөлдөг явцтуун гэсэн үг хийдэггүй гэдгийг ойлгох хэрэгтэй тийм ээ. Одоо ингээд би ингээд зарим ингээд бүр ингээд Европ ороч юм Америкт байт ингээд бүр гадаад байдаг ажил хийдэг. Яг хүмүүний амьдрал янз бүр л төв тийм ээ. Гэхдээ ингээд бас дэлгүүр судалдаад авах боломжтой хүмүүс нь тийм ээ. Дандаа тийм хар гарын тийм ээ. Тийм юм ингээд авдаг гэсэн тийм зүйл зарим зүйл сонсож байгаа байхгүй тийм ээ. Тийм байж болохгүй. Энд чинь та өөрөө өмнөдөө хэрэгжилж байгаа бол өмнөдний соёлыг ойлгох соёлтой хүн гэсэн. Соёлтой хүн бол хүмүүстэй байх хэрэгтэй, ухамсартай, ясвартай байх хэрэгтэй. Тэр эцэст энэ болгоны та тэр аль биесээр зарч байгаа тэр дэлгүүрээс нь өмнөдөн бүтээгч нартай холбогдоод аль биесээр ав, тийм ээ. Ямар нэгэн зүйл бусаар хараа, хуурамчаар яасан юм чинь танд үлдэхгүй. Тэр чинь урлаг биш, соёл биш бол чинь угаасаа, тийм ээ. Тэгэхээр энэ бол аюу олон тийм бас асуудалтай цаана холбогдох юм байна. Тэгэхээр хам аль биесний тэр зүйлээс нь л ав, тийм ээ. Их сурвалжаас нь л авах хэрэгтэй. Энэ за энэ дайрын маа. Орчлон ахыг яг ингэж ярьсан чинь бас нэг юм санаанд орлоо л доо. Жишээлх юм бол одоо ингээл
яг одоо тэр хийж байгаа хүнээс нь авах яг жинхэнэ оргоор нь мэдрэх одоо тэр Жокандагийн зургийг андаар нь үзэх тэр мэдрэмж гээл ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр чинь яг тэр чинь нөгөө нэг одоо тухайн хийсэн зүйлийн үнэт зүйлийг нь тэг яг жинхэнэ амьдаар мэдэрч ийн гэсэн үг байхгүй юу? Жишээлх юм бол одоо нэг жишээ нь балет ч юм байлаа гэхэд яг тэр хүний дэгл одоо тэр бүжгэлж байгаа одоо яг тэр хүний бүжгэлж байгаа хтаа авах мэдрэмж а тэр хүнийг дуурайгаад хин нэг нь тэ мэрэгчлийн бос хүн ингээд бүжгэлэх хоёроос авах мэдрэмж гэдэг юм уу тэ харьцуулж үзэх юм бол а тэгэл одоо жишээлх юм бол за тийм байна а манай эмэгтэйчүүд бас арай жоохон ойр байж магадгүй жишээлх юм бол мейкап артист мейкап арт ч манай Монголд бас айгүй хөгжөөд байгаа шүү дээ тэ одоо нилийн бас өндөр зэрэглийн өндөр чанартай бүтээл хийдэг тийм хүнээр одоо мейкап хийх ямар яах вэ тэ а тийм одоо мейкапын тэр нөгөө нэг сэдвийг нь аваад тэ инспирэшнийг нь авангуутаа маш муу материалаар тэгээд өөрөө тийм чадваргүй тийм одоо хүн ингээд дураад хийвэл ямар яах вэ тэрний үн зин хаана яах вэ гэх юм уу тэгээд яах вэ нөгөө харьцуулж үзвэл тийм байгаа юм л та тэгэхээр одоо жишээлх юм бол одоо ингээд өндөртэй усыг чинь за энэ синтетик материалаар бас хийж гэн синтетик материалын хажуугаар бас жинхэнэ нөгөө нэг натурал эмчилгээний үнэт тосноодыг бас ашиглаж байгаа шүү дээ тий. А үнэт тосноод чинь өөрөө ингээд буруу хэмжээст орон зайд амилч одоо хүний нөгөө аураг нөлөөлдөг гэж үздэг байхгүй юу? А жишээлх юм бол за сарнай эфирийн тос байна. За тэгээд өвд агаар модны тос байна гих мэтчлэн эдгээр тосноодыг хэрвээ одоо тэр тухайн үнэртэнд хийх юм бол тэр хэмжээгээр маш өндөр үнцэнтэй болно. Тэр хэмжээгээр одоо тухайн хүний аурад их нөлөөлөх нь байна. А сэтгэл санаанд бас их нөлөөлөх нь байна гэд бүр одоо илүү тийм үнцэнтэй болоод ирнэ гэсэн үг. Аа. За. Тийм одоо бараг одоо амьд гэж хүлээж авч болохоор. За би дижигт чи энэ армид уучлаарай зөвшөөр. Би нэг юм нөө анх нөө хүмүүс сонсож байгаа хүмүүс нөө энэ арми терапи тий гэдэг юу вэ гэдэг талаар нэг жоон тайлбарлаад өгчихгүй юу тий. Би ч анх огт мэддэггүй байсан л та тий. За. За миний хувьд болохоор яг хөө нөгөө энд ирээд сурж эхэлснээс хойш миний нөгөө төсөөлж исэн төсөөллөс бүр маш өргөн цар үрээтэй байсан. Тэгээд зориглож ирсэндээ бүр айгүй баярлаадддаг байхгүй юу. Тэгээд би энэ арома терапиг одоо сураад Монголдоо очиод ингээд сурсан зүйлээ ингээд одоо Монголд ингээд хүмүүс нэвтрүүлээд ирэхээр маш олон хүмүүс тусалж болох юм байна гэж одоо ингээд олж нээж байгаа юм л та. Жишээлх юм бол би өөрөө миний хувьд бол айгүй их өөрчлөлт гарч байгаа гарсаарч байх болно гэж найдаж байна. Яг нь арома терапи гэдэг нь болохоор ер нь бол үнрээр ангаах гэж орчуулагдж байгаа. А тэгээд ерөнхийдөө бол яг нь дэлхийд дахинд маш одоо ирчээ авч байгаа тийм одоо эмчилгээний сувилгааны чиглэлийн шинжлэх ухаан гэх юм уу та тийм ээ. Тэгээд арома терапист мэрэгчлийг эзэмшсэн хүмүүс маш их эрэлт хэрэгтэйтэй болж байгаа юм байна. Ялангуяа Австралид, Европын орнуудад тий гих мэтчлэн за Америк руу гэсэн бас байдаг юм байлээ. Гих мэтчлэн ерөнхийдөө бол яг нь дэлхийн хүмүүсийн одоо энэ эрүүл мэндэд анхаарч байгаа, эрүүл мэндтэй хөрөнгө оруулалт хийж байгаа ерөнхий хандлага нь тий илүү байгаль руугаа орцсон, илүү одоо нөгөө хими хороос татгалцсан тийм өнгө аястай тенденцтэй болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр яг нь арома терапиг амьдралдаа нэвтрүүлэн арома терапевтуд одоо суралцнаа гэдэг маань одоо тэр чиглэл рүү л орж байгаа гэсэн үг. Тэгэхээр яг нь арома терапийн хамгийн гол одоо багаж хэрэгсэл гэх юм уу тэр эмчилгээ, тэр сувилгаанд хэрэглээд байгаа түүхийн материал нь одоо энэ эмчилгээний үнэт тосноо даа. А үнэт тосноод нь одоогоор ойролцоогоор өргөн хэрэглэгддэг нь гэх юм бол за нэг 150 орчим төрлийн гэж явдаг. Гэхдээ энд бол нэг тийм хязгаар тогтоох бол шаардлагагүй. Жишээлх юм бол бид нарын зөвөр хамгийн наад зах нь мэддэг апельсин, мандарин гээл лимон энтэр гээл цитрусын төрлийн эфирийн тоснод чинь үнэртэй усны тэр нөгөө топ нотонд орно. Тэгвэл арома терапид болохоор жишээлх юм бол маш тийм одоо сэтгэл зүйг өргөх үйлчлэгтэй тийм ээ. Сэргээх үйлчлэгтэй. Хэрвээ гоо сайханд хэрэглэх юм бол одоо арсыг цайруулах үйлчлэгтэй целлюлитийн эсрэг гэж ингээд явчихж байгаа байхгүй юу? А хэрэглэх цар хүрээнд гэх юм бол за мэдээж бол үнрээр аангаан тийм ээ. За тухайн үнэт тосыг үнэрлээд тэр одоо
жимснээс гаргаж авсан жимсний үнрийг үнэрлээд хүний сэтгэл зүйд яаж нөлөөлөх вэ? За цэцэгний үнрийг үнэрлэхээр яаж нөлөөлөх вэ? Эмэгтэйчүүд нь яах вэ? Эрчүүд нь яах вэ гэдээ ингээд салбарлаад явчихна. А за тэгээд үнрээр ингээд үнрээр одоо жишээ нь хэрэглэхийн тулд бид нар арома дэнлүү хэрэглэж болж байгаа. А тэгээд зүгээр одоо жишээ нь тийм ээ зүгээр нэг үнэт тосыг одоо салфет гэнт ч юм уу альчуурнт ч юм уу эсвэл ингээд зүгээр хөөнт ч юм уу шингээгээд тийм ээ тэгээд бидээ авч явж болно. Одоо миний энэ хүзүүний зүйл таа штэ тий энэ жичгэн энэ одоо энэ дотроо юм нүхтэй керамик юм зориултын арома кулон гэж авдаг байхгүй юу. Тэгээд энэ дотор яг одоо тухайн өдөрт хэрэгтэй байгаа үнэт тосоо нэг юм уу хоёр л тосоо хад хангалттай. Тэгээд одоо тухайн одоо чинь би өнөөдөр ингээд хоёртой ярилцлага хийж байгаа өдөр өглөө гарахтаа өө би өнөөдөр одоо ингээд ярилцлага хийх учраас би одоо жишээ нь анхаарал төвлөрүүлэх үнэр надад хэрэгтэй гэд тийм ээ базил гэдэг төрлийн үнэртэй хэрэглэж болно зараас марин байж болно гих мэтчлэн тухайн нөхцөл байдлаа тохируулаад яг үнэртэй бас төрхтөг шиг тийм а хэрвээ би одоо ямар жишээ ямар нэг одоо жишээ нь ингээд хүнтэй ажил хэргийн холбогдлоо уулзалт хийн гэх юм бол за тухайн хүндээ бас нэг илүү ажил хэргийн талаас одоо нааштай хариу авах гэдэг юм уу тиймэрхүү төрлийн үнэ хүртэл бас байдаг. Гэх мэтэл яг ингээд задлаад үзэх юм бол айгүй өргөн хэрэглээтэй. За тэгээ гоо сайханд хэрэглэж олж гээ. За зарим төрлийн эфирийн тоснуудыг бол одоо татуур ууж бас хэрэглэдэг. Энэ татуур ууж хэрэглэх нь болохоор бүр эмчилгээний төвшөнд хэрэглэдэг. Тэгэхээр дотор ууж хэрэглэхийг бол хэр аргийн одоо хүмүүс бол дур мэдэж ерөөсө хэрэглэж болтгүй маа тийм ээ. Ямар нэгэн тийм нэг ямар эффект гэдэг үлээ ямар нэгэн одоо тунгийн хэтрүүлээд ч юм уу эсвэл өөрт тохирохгүй зүйл аваад хэрэглэх юм бол тэр нь эм гэхээсээ илүү хор болох магадaltaй. Тийм тэгэхээр дотор ууж хэрэглэхийг бол заавал мэрэгчлийн хүнээс зөвлөгөө авч ич хэрэглэх ёстой байдаг. За нэг тиймэрхүүл байгаа. Тэгээд одоо ингээд цааш нь ингээд бас задлаад явах юм бол одоо жишээлх юм бол бас янз бүрийн нэг үзмөрч хийдэг, тэ энергийн төвшин заасал хийдэг хүмүүс бас маш их хэрэгэлдэг байдаг. Тэгээд отон орон судлаач хүмүүс зурхаач нар хүртэл бас хэрэглэх боломжтой гэх мэтчлэн хэрэглээний хувьд аяга өргөн цар үртэй. Амар том байгаас тэн үртэй соёл шүү дээ. Амар ахгүй байгаа. Зүгээр одоо энийг сонсож байгаа усуу залуучууд, бүсгүйчүүд одоо бас нэг зүйлээр бас энэ үнэртний соёл гэдгийг одоо ойлгож авсан баха. Эн чи өөрөө ерөөсөө цаад утгаараа бол шууд сэтгэл зүй, өөрийнхөө бодол санаанд энэ хамраар дамжаа шууд нөлөөлж байгаа учраас дээрэс нь тархинд шууд очиад ямар шийдвэр яаж гаргах вэ гэдэг шууд утгаараа нөлөөлдөг учраас энэ өөрөө нэгдүгээр соёл байх хэрэгтэй. А хоёрдугаарт энэ өөрөө бас хэрвээ энийг буруу тал руу ашиглах юм бол яаж ашиглаж болохоор юм байгаа байхгүй тий. Энийг бол сайн айгүй тодорхой хэлжлээ шүү дээ. Эфирийн тос эфирний масла гэж яг нь нэрийг нь essential oil гэдэг нэрийг бол нэлийн сүйл өгсөн гэж ярьдаг. А анх нөгөө нэг нээлт хийж хад бол эфирийн тосыг хорт тос тийм ээ хор одоо гэж хэлж ирсэн юм байна л да. Тэгэхээр яагаад хор гэж нэрлэж ирсэн бэ гэхээр энэ зүйлийг буруу ашиглах юм бол шууд хүнийг одоо хорлох тийм одоо өндөр хэмжээний тийм чадaltaй болохоор гэд тэгэж одоо нэрлэж ирсэн гэж байгаа. Тэгээ явандаа нөгөө яг эмчилгээний талаас нь зөв тунгийн ашиглаад тий хэрэг одоо яг тухайн одоо өвчнд ямар тунгаар яаж хэрэглэвэл эмчилгээ хор биш эмчилгээ болох вэ гэдгийг нээж эхэлснээс хойш бол эфирийн бас essential oil гэж нэрлэдэг басан бэлээ. Тэгээд одоо жишээлх юм бол дөлгөөнөө маань хизээд хэлээ. Одоо цаадахгүй төрөх гээд өнөө маргааш хэл төрөх гээд байна шүү дээ. Тий өнөө маргаашгүй гэж байна. Тэгэхээр одоо жишээлх юм бол ингээд хүн чинь жирэмсэн байх үед тэгээд жирэмснээс дараа ингээд төрсний дараа хөхөөл тэгээд те хүүхэд няраа байхад төрсний дараах сэтгэл гутралт энэ төргээл эмчтэй хүн чинь бас айгүй олон юм давж тулна шүү дээ те. Тэр болгонд бас эмчилгээний эфирийн тоснууд бол маш их үрдөнтэй бас тосдын болж идэг. Жишээлх юм бол хэрвээ одоо ингээд төрхийн өмнөх одоо тэр дуншилт өвдөлтийн үед ямар үнрийг үнэрлээд одоо илүү тайвширж эхлэх үү, тэ. За төрсний дараа тэр одоо ямар нэгэн
хүндрэлтэй төрсөн бол хүндрэлийн дараа ямар одоо эмчилгээний арга барилыг хэрэгжилж юу хэрэглэвэл илүү хурдан нөгөө нэг нөхөн төлөлт бий болох уу гэдэг юм уу тий. Тэгээд одоо арьс язарна, одоо хөхүүл үед чинь хөхний толгой хагарна гэх мэтчлэн айгүй олон асуудалтай шүү дээ. Тэр болгонд яг зөв хэрэглэж чадах юм бол маш их тус тэмтэй байдаг. Аа тэгээд энэ дээр жирэмсэн хүмүүс бол хамаагүй дураараа ерөөсөө хэрэглэж болохгүй. Одоо жишээлх юм бол энийг сонсоод хин нэг нь тий одоо мэрэгжлийн бос хүн өө ингэдэм байжтэй гэж интернетээс ямар нэгэн мэдээлэл амгатаа өө энийг ингэжүүл ингээл одоо ингээд идэгч хиймэн зүгээр болчих юмаа гэж хамаагүй дураараа ерөөсөө хэрэглэж болтгоо шүү гэдгийг маш одоо сануулж хэлэхгүй бол болохгүй гэж хэлмээр юм. Мэрэгжлийн хүнээс төлөх ахгүй болохгүй. Тэгээд хүний бие организм гэдэг чинь бас айгүй сонин шүү дээ. Нэг хүнд одоо нэг эмчилгээ таарж хахад нөгөө хүнд бол таарахгүй байх магадaltaй байхгүй юу, тэ? Хүн болгон өөр өөр ингэсэн эрүүл мэндийн онцлог байна. Одоо цаагаар одоо хүний бодис солилцоо яаж явах вэ гэх мэтчлэн айгүй нарийн. Тэгэхээр хүний дүрэж ямар нэгэн одоо бид нар чинь одоо жишээ за хүний дүрэгээд нүрэ бодчих болж юм, тэ? Хүний дүрэгээд ямар нэгэн хоол аваад идчих болж юм. Ямар нэгэн хувцалт хийж хувцсмж болж юм, тэ? Тэгээ хувцлалт хийж болж юм. Тэд нар бол бид нарын эрүүл мэндэд хоргүй байхгүй юу, тэ? А эрүүл мэндэд ямар нэгэн хортой байх магадaltaй зүйл ерөөсөө тэгэж даган дөрөж болохгүй би хэлэх хэрэгтэй. Энэ үнэртний соёл гэдэг чинь өөрөө бас яг өөр өөр юм гэсэн нэг бас нэг онцлогтой одоо төвшөө бай. Тэгээ очраах, очлаах ингээд тус тустай өөр юм гэсэн онцлогтой тий байгаад байгаа хөөх. Тэрнээс дөрөж бол ерөөсөө болохгүй юм билий. Тэ? Тий. Тэгэхээр энэчнээс хамгийн гол юм нь хэлэх гэдэг нь таны сэтгэл санаа, сэтгэл зүйд маш хүчтэй нөлөөлдөг юм аа. Энийг маш нэгдүгээрт болгоомжтой хэрэглэх хэрэгтэй. Хоёрдугаар нь сэтгэл хөөрлөөр энийг бас судлаад ингээд шийдвэр гаргаж бас болохгүй. Сая манай Дарим маа мань хэллээ шүү дээ, тий одоо энэ одоо бүр ингээд ангаах ухааны чиглэлд хүртэл энэ ингээд үнэртний соёлыг хүчтэй орж ирлээ. Одоо манай Монгол жаг энэ чиглэлээр юу авъя гэвэл одоо зөвлөгөө авъя гэвэл мэрэгжилт нь байна уу, тий? Манай Японд амьдардаг тийм Японд амьдардаг эрдэнэ цэцэг ихч бол манай яг ароматерапийн чиглэлээр анхны номыг гаргаж хэлүүлсэн шүү дээ. Тэгэхээр эрдэнэ цэцэг ихчийг бол Монголд авах хугацаанд зөвлөгөө авахд бол хангалттай гэж би бодож байна. Аа бусад талаар бол яг одоохондоо би сайн хэлж мэдэхгүй байна. Би нөгөө нэг нэх интернет ухаал ингээд сонгох бас давтал болтгоо болох юм. Яг Young Living гэдэг сүлжээний эфирийн тосны ийм том дэлхийн хэмжээний компани байдаг л да. Young Living-ийн одоо яг тийм нэг зөвлөгч, консультант гэж авдаг штэ. Тийм хүмүүс бол тодорхой хэмжээнд бас зөвлөгөө өгөх хаа гэж бодож байна. Би бол миний хувьд болохоор Young Living-д бол ороогүй, арах үгүй гэж сайн мэдэхгүй байгаа. За эмчилгээний тал дээр бол ийм байна. Одоо бас нэг ийм зүйлийг сонирхож асуух гэсэн юм аа. Би бас хоёроос хоёулангаас нь асуумаар байна. Тэгэхээр манай сонсож байгаа үзэгчд одоо сонсогч нар хүртэл бас асуугаасаа гэж бодож байгаа хөө. Яг энэ үнэртэй усны талаар зөв мэдээлэлч гэдэг юм уу? За одоо би одоо кинон дээр холбож хэлээ л да. Одоо жишээ нь киноны одоо ашиг орлогоороо тэргүүлж байгаа киног бид нар бол яг маш зөв мэдээлэл нь бол одоо box office гэдэг юм уу те? Тий юм уумнаас ингээд авчтай. Энэ бол дэлхийн зах зээл дээр ийм юм үнэртнүүд ингэж одоо те? Одоо энэ жил ингэж тэргүүлсэн байна ч гэдэг юм уу? Эсвэл ийм юм үнэртэн хүний сэтгэл санаанд ингэж нөлөөд гэдэг тэр зөв мэдээллийг бид нар гадны ямар сайтнуудаас яг яаж авахгүй одоо ингээд харахад чи ингээд янз бүрийн сайтнууд орж ирээл янз янз талаас нь л ингээд битсэн л байлээ л тий. Тэгэхээр одоо орчлоо ах та хоёр бол маш сайн мэдж байгаа их яг хүнд энэ бол яг бааггүй мэдээлэл нь зөв шүү гэдэг юу канаас авахгүй. За би их. За тэгээ. Би англи хэл хэлчих тийш орсол дээр хэлэх юм байна. Тий. Файвантика зэг эмэн гэд Монгол хэлтэй. Тий. Файвантик гэд Америк төвтэй одоо дэлхийн 19 хэлтэр байдаг юм. Үртний бааз. Энэ бүх бааз ороход энэ дээр байгаа нийт зах зээл гарсан үртэ усд 99 байгаа төв тий. За. Ороод тэр үртэ усны тухай мэдээлэлүүд, тэр үртэ усны нотны тухай мэдээлэлүүд, нотны задрага, тэр нөх хүмүүсийн хамгийн гол сонирхол гэдэг үнрээ барих чадвар тий. Үнрээ түгээх чадвар. За тэгэхээр илүү бүр ингээд үнэтэн сонирхдаг хүмүүсд бол тэр үртний бүтээсэн inspiration, санаа, уран сэтгэмжийн талаар мэдээл, бүтээсэн мастерын талаар мэдээл. За тэр мастерийнхаа нэрэнд нэмдэн дарах юм бол цаашаа тэр мастер бас өөр ямар брэндүүдэд ямар ус бүтээсэн гэдэг талаар мэдээлэлүүд байна. За тэгээд Frederick-д маш их нөө нэг шин нөө нэг нийтлүүд аявих гардаг.
энэ тэнд бол шинээр гарч байгаа брэнд үү, шинээр гарч байгаа өртөө усуу. Тэгээд дэлхийд нэг 2-3 нэг жилдээ нэг 3-4 удаа тийм өртөө усны том үйлчлэл болтой анаа тулдыг. Тэрний цаа мэдээлэл үгээс Франц гэдэг симэр нь бол ер нь өртөнд сонирхдаг хүмүүс бол заавал уншдаг. Өдөр тутам уншчих одоо Библи юм да. Өртний Библи. За яг дээрээс нь Base Notes гэдэг нэг бас англиар web notes free base notes тий. Гэтэ base notes бол бүр илүү тийм өртөө ус бүр аюу үнзгий орсон хүмүүс илүү хэрэглэдэг юм байна. За. А Франц код нь сонирч нар бас аюух хэрэглэдэг байхгүй тий. А яг би бол айл нэг хэрэглэдэг. Яг хо base гэдэг нь base notes цаана авсан хүмүүс нэг жоохон тийм нэг аль биесний тийм байгууллаг биш ч юм уу хаашаа чим юм жоохон тийм алдаг оног байгаад байгаа. За заримдаа нөө web notes нь ингээд ажиллахаа болчин тий. Тэр дээр айгүй хүмүүс шүүмжлэлтэй ханддаг байхгүй. Тэгэхээр тэр бизнес талаас бол дэш бас жоохон муу. Тэгээ Франц код бизнес талаас бол ингээд айгүй сайн яг тогтвортой амж явдаг. Тэг өдөр болгон шинэ мэдээлэл ингээд ороороо явцдаг. За дээрэс нь бас нэг юм заримдаа тэгтээ юм бизнес дээрч Франц гэтэрч аль алиг мөртөөсний тухайн нарийн мэдээлэл бас гарахгүй бас тийм тохиолдол бий. Заримдаа нотууд нь зүрх уруу нот оруулсан бас оруулсан нотыг ин бичвэр ийм тохиолдол бас байдаг. Аа. Мм. Наад тууд тооч засчлаа тий. Аа, тийм тохиолдолд яд үхэхээр эсвэл тухайн үртний брендийнх нь өөрхөн хууц руу ороод байгаа гэж айгүй харах хэрэгтэй. Тий. Тий. Одоо шийдэл би одоо нэг дарс сонгож эхэлж байгаа тий. Тэгэхээр би бол дарс аваад бид амсч үтхээс бол би уншдаг байхгүй. Яа энэ дарс гаргасан компани руу н ороод тэр нөө дасны ноотуудын задрааг нь хараад мэдээлэлүүд уншаад яг юу хийх гээд юм тийм. Тэгэхээр бид нүнс энэ бас нүртэй соёлын нэг аягүй том хэлбэр. Аваа шууд нүртэй хэрэглэх биш. Эхлээд тэрний талаар унш. Тэгээд нөө informed гэж ярьдаг ш нь англиар. Өөрөнгө гэсэн мэдээлэл авсан тэр шийдвэр гарах. Тэр бол анхны мэдрэмт яг зарим тохиолдолд анхны мэдрэмж даах бол зүв байж болно тийм. Гэтэ ер нь бол ямар ч юм дээр ухаалаг шийдвэр гаргахад эхлээд мэдээлэлтэй биш ухаалаг шийдвэр гаргах тийм ш нь. Тийм болохоор Instagram-ийн сүүлийн одоо сонсож байгаа хүмүүс мэдээрээ тэр үнэтэй тухай яг өөрсдөг юм. Энэ аюул том соёлын хэлбэр шүү. Тийм. Үнэтний хатуу ууш. Би интернетээс мэдээлэл нь хай. Тэгээд шилжлээ. Тийм. Миний хувьд болохоор яг одоо ингээд яг Fragrantica-с өөр тийм баян уншдаг сайт гэж бол надад баруг байхгүй. Яг тэгэхээр би нөгөө нэг өөрөө ноотноос эхэлж сурж байгаа хүн болооч тэр юм уу. Одоо яг ингээд ямар дүр зураг гаргасан, ямар үнэртэй гэдэг ингээд тэр доороос нь эхлээд ингээд сонирхдаг. Тэгэхээр ихэвчлэн нөгөө нэг үнэртэн бүтээж байгаа хүмүүсийн Instagram хаяг руу н ороод тэгээд ингээд доор нь бичсэн текстүүдийг унших хэлбэр дуртай. Тэгээд одоо юу гэвтий хүмүүс одоо блог руу айгүй их хэдэж штэ тий. Үнэртэн бүтээгчээс гадна янз бүрийн ховор үнэртнүүдийг цуглаа. За орчлон ах манаас тэдгэр хүмүүсийн нэг байгаа. Тэгээд одоо миний одоо яг дагдаг нэг 4-5 яг орс блогер бол байгаа. Тэгээд тэд нар ингээд яг нөгөө тухайн үнэртнээс авч байгаа мэдрэмжээ ингээд үгээр илэрхийлж байгаа нь айгүй их таалагддаг. Тэгэд одоо чинь би өөрөө худалдаж аваад үнэртгүй байсан ч гэсэн тэр текстийг уншаад тэр нөгөө илэрхийлж байгаа мэдрэмжийг нь уншаад би ингээд үнэртсэн юм шиг болตก байхгүй юу? Тэгэхээр заавал үнэртэй усыг худалдаж авч ийж үнэртний соёлын нэг хэсэг болно гэдэг бол биш тээ. Тийм одоо тэрийг илэрхийлж байгаа тэр их усүр тэр одоо бараг л яруу найраг болчихж байгаа байхгүй юу тэр чинь. Тэрийг ингээд уншсан байхад тэгээд одоо тэр үнэртэй усыг зарж байгаа газар нь очоод тээ тестлээд үнэртэй миний яг одоо тэр мэдрэмжтэй төсөөлөлтөд давтж ийн үгүй юу гэдгээ шалгачих болно шүү дээ. Тийм. Миний хувьд бол тэрний илүү гадал ядалтай шиг санагдаад. Зүг зүг. Би ганцхан юм хэлэх шүү. Одоо юу? Энэ үнэртнийг нүгээр илэрхийлэх юм бас энэ үнэртний соёлын хэсэг байна л да. Тий, өөрөөхөө сэтгэлд үнэлтэй биш нэг зүйл. Би нөгөө анх бүрэг эхэлж чад өөрөөхөө сэтгэлүүдийг юу наах Монгол бичиг гэсэн л дээ. Тий. Одоо бол яг энэ үнэртний тухай сэтгэл гаргаж бичдэг Монгол үнэртний дурсагч нар бас Монгол нэлен гараад ирчихсэн байна. Тий. Тэгээд нөгөө яг энэ үнэртнийг үгээр илэрхийлэх соёлын бас нэг том хэсэг нь болохоор нөгөө олон улсын Jasmine Awards буюу мэлгэцэг шагнал гэж байдаг байхгүй юу? Тий. За энийг болохоор нөгөө нэг Франчкийн Монгол нийтлэгч манай Наран баг, Зэ Наран маань энэ Монголд мэлгэцэг шагналыг одоо өмнөх 3 жил амжилттай зохион байгуулсан. Тий.
одоо энэ жил бол дүрхтгэ болно. Өөр Америкт амьдардаг жил болгоно 100 Монгол иргэдэд нөө мэлэгч хэрцэг шангыг гартуулт юм байна. Тэгэхээр энэ мэлэгч хэрцэг шанг маш их юм аа. Үндэнд урлагч нар оролцоорой. Тэр маань яа гэхээр үрт тухайн үртэй устдаас авч байгаа өөрхөс сэтгэлээ фарантик гэдэг өөрхөс хүмүүс аягаар бичдэг байхгүй тий. А тэгээд шанглын аягүй гоё. Тэгээд жил болгоныхоо мэлэгч хэрцэгтэй шанглыг авч болдог. Тэгээд бүх хүмүүс нээлттэй юм аягүй гоё юм уралдаа юм байна тий. Тэгээд тэрэн дээр бас манай бичдэг хүмүүс бол хаса сүүлийн юм бичлүүд аягүй гоё болж ирж байгаа. Аягүй тий. Монгол хүний үгээр тий Монгол үгээр одоо ингээд би уртны ярьж шүү дээ. Урдан ч мэдэн шүү үртэй усыг зөвхөн хурц зөөлөл гэж ангилдаг байсан бол одоо тэр үнрээ хэлж байгаа хүмүүс маань яг үр цай бичгээ гэсэн шиг үнэрцсэн юм шиг тийм ээ. Тэр үртний бүтээсэн уран санаагийн тайлбарлаа тэрнээс авч байгаа өөрхөө мэдрэмжээ тий өөрхөө таашаалаа тэгэд өөрхөө амьдралтай тийм ээ эсвэл Монголын түүхтэй тэр холбогдуулаад ингээ айгүй гоё ингээ өөрөөсөө юунуудаа дүгэлтүүдээ бичдэг болсон. А тэгээд тэр дүгэлтүүдийг таавах харах юм бол фарантик гэцэг имендер очоод үртэй усны тухай тэр юунуудын дүгэлтүүдийг уншаарай тий. А тэгээд бас фейсбુક дээр ч гэсэн группүүд дээр ч гэсэн бас хай хай бичээд өгтий. Яг зүгээр нийт үртэй усны датабейс бол биш тийм мэтэж тийм. Яг хүмүүс ингээ сонгож авсан яг өөрт нь маш их ингээ таалагдсан үртний одоо үгээр хэлдэг одоо тийм одоо бас урлагийн нэг хэсэг шүү дээ одоо бичгэн тий бичгэн хэлбэрийн тийм үрдний соёл гэсэн үг тийм энийг бас монголчууд аюул сан бичдэг болсон шүү. Тэгээд дээрэс нь хүмүүс бас өөрсдөө шинээр бичиж эхлэв. Сүүлийн үед би бас жоохон тиймэр өсөөд байгаа. Юу нэг яг миний манай групптэй хэлэхэд тийм бичлэгүүд их урд нь гайгүй орж ирдэг гэсэн сүүлийн үед аюул цөөхөн болсон байна тийм. Энэ бас юу гэж болж байгаа юм манай бас фейсбુક дээр хүмүүс их юм уншдгуутай холбоотой. Үртний болохоор маш ч уншихгүй хайчаадаг шүү дээ. 3-4 хөвлөөс илүү юм бол юус манайх уншаа болсон байна тий. Уг нь бол хүмүүс нэг шиг аягүй уншдаг, тэрнээр нь бас сэтгэлээ хуваалцдаг байсан байхгүй юу. Тэгээд энэ нь бас соёлын аягүй гоё хэлбэр шүү. Тэгээд энэ мэлгэцэг шагнал маань 100 болон болноо. Энд оролцоорой. Тэгээд шагнал аваарай. Тэгээд аягүй гоё шагнал болд шүү. Нодлын гэж манай тэр мэлгэцэг шагналыг яг наран цохон байгуулдаг л да би бол зүгээр дэмжиж тусалж оролц тээ. Мэлгэцэг шагналч чинь шүүгч нь аягүй мундах 3-2-2 шүү дээ. Нөө урлагийн хүмүүсийг альбаа хүндлэнгийн хүмүүсийг авчруулад тийм ээ яг одоо бид нар яг Монголын нөө community монголчуугаас жижигхан болохоо нөө community байгаа юмсад би нэг таньдаг болчихсон та. Тэгээд хүндлэнгийн урлагийн тэм том одуудыг авчраад тэр сэтгэлдлүүдийг уншуулад ялгчийн тодруулсан байхгүй. Тэгэхээр аюул шудраг болно гэсэн жастаа ч гэсэн. Хамгийн гол нь энүүгээр бид гурав юу хэлэх гээд байна вэ гэхээр за мэдээж энэ өөрийнхөө өнөртөх соёлыг үгээр бас илэрхийлэх тэр ур чадвар, тэр мэдрэмжийг бас давхар харуулах гээд байна. Дээрээс нь манай Монгол хэл баялаг ямар баялаг үлээ бүр илүү болцоотой санагдаад байгаа байхгүй надад бол тэр үнрээр үнэрцсэн мэдрэмжээ Монгол үг Монгол тэр гоё одоо өгүүлбэр болгон гаргахад манай Монгол хэл бол маш баялаг. За тэгээд дээрэс нь тий би энэ мэдээллийг хаанаас авч болох вэ гэж яагаад хэлээд байна вэ хөө? Манай монголчууд чинь ингээд айгүй их юмыг бэлэнчлэх сэтгэлгээтэй юм байна. Ингээ өөрөө судлаад өөрөө ямар үнэрийг сонирхтгүү, ямар усан дуртай гэдгийг мэдхгүй хүнээсэл би ямар ус үн төрхүүлдээр үү би нэг ийм ус сонирхоод байна та надад туслаач ингээд нэг тийм бичиж байгаа харагдаад байна тэнгүүтээ одоо жишээ нь орчлоох ингээд зөвлөөл те хэлснийг ингээд зацаж үдчингүүтээ оо эн чин өөрөө судалж мдээгүй гэж ганцхан үнрээр тэр усыг мяа юм байна хогийн юм байна гэж дүгнцдэг яг үндэ олон тэр дүгнэлтийг гаргахаас өмнө судлаад юу орсон байна би өөрөө юу сонирхдаг вэ гэдгийгэ тооцож бодож ш тэр усанд хамгийн эцсийн шийдлийг одоо тэр дүгнэлтийг өгөх ёстой юм шиг надад санагдсан. Тэр энэ дээр бас манайхан сайн анхаараараа зүгээр нэг хүнээс сонсон усыг те чам шанал тохирноо шанал зацчихо шанал ч гэсэн хогийн юм байлээ надад таалагддаг гэж хэлэх энэ бол айгүй тийм боловсралгүй ч юм уу эсвэл бол айгүй тийм бэлэнчлэг сэтгэлгээтэй үнийг үйлдэл юм болов уу гэж би харсан шүү дээ. Тэгээ нэг соёлгүй үйлдэл тий айгүй бүдүүлэг сонсогдоод байгаа байхгүй тий тэгэхээр бид нэр соёлд суралцах хэрэгтэй хүний сонголтын хүнд хэрэгтэй өөрхөө мэдрэмжийг хэрэгцээг өөрхөө дур сонтлыг ойлгох хэрэгтэй. Энэ яг хувц шиг л болохгүй. Тэгээ бид нар ч бүгд дондоо бие махбодтой юм шиг. Тэгээ миний хувц өөрхөн таарахгүй. Тэгээ яг л байна. За ингээд өнөөдрийн манай подкаст маань сүндэрлэх тийшээ хандаж байна. Тэгэхээр сүүлийн хормыг би одоо дайраадаа бас өгмөр өн очлаахтаа бас өгмөр байна те. Бас ярих гэж бодож ирсэн. Эсвэл бидний ярьсан сэдвүүд дээр нэмээд өшөө жоохон мэдээлэл өгөөч гэдэг юм уу те. Аа иймэрхүү зүйлүүдийг хэлж болно. А тэгээ төгсгөлд нь би бас энэ үнэртний соёлын талаар энэ бол яа гарахгүй соёл юм аа тий энэний талаар би ингээд подкастаа бас ингээд нэг чиглэл болгоод үргэлжлүүлээд ингээд явъя гэж бодоод байгаа. Тэгэхээр энэ дээр бас сонсоо усууд маань өөрсдийн сэтгэгдлийг бичээрээ
А дээрэс нь бас ингээд одоо тэрний талаар мэдмээрэн, энэний талаар мэдмээрэн, энэ талаар орчлон ахтааш гэдэг юм уу? Энэ талаар тэр хүнтэй уулзаж нэг ярилцаад өгөөч гэсэн хүсэлтүүдээ бас хэлээрэй гэж хэлмээр байна. Тэ. А тэгээ миний сая сүүл гаргасан бас юун дээр бас тэг ингээд цаашаа үргэлжлүүлээд явбал ер нь яг яаж яммаар байна? Энэ тал дээр бас та хоёр бас бодлоо хэлээрэй. За, эмэгтэй хэсэг хэлэх үү? За, яг хаа подкаст төгсгчлээ гэж гисэн би нэг жоохон хөгжилтэй талын зүгээр нэг жишээ ч гэдэг юм уу ярьж өгье л та. Сонсгчд маань магадгүй инээдтэй хөгжилтэй яж магадгүй хүний одоо сая ярьсан шүү дээ тий. Хүний хүн болгон өөр өөрсдийн гэсэн хувцс өмсдөг шиг өөр өөрсдийн гэсэн өөрсдөө таарсан зүйл хэргэлдэх шиг өнөртэй бас ч гэсэн дахин давтагдчихгүй байх хэрэгтэй. Тэгэхээр таныг илэрхийлсэн өнөртэй бас ямар байх хэрэгтэй юм бэ гэдгийг бол өөрөө өөртөө эрэл хайгуул хийж бас хүмүүсээс бас зөвлөгөө авч ингэж яадаг гэдэг. Одоо жишээлх юм бол манай дээр бол маш олон хүмүүс ирж зөвхөн өөртөө зориулагдсан тийм цорын ганц үнэртэн бүтээл гэдэг юм байл та. Тэгээд нэг охин ирсэн гэсэн гаднаас нь харахаар ерөөсөө яг ингээд эрэгтэй өгчөг бараг 80 орчим килограмм жинтэй өмсөн хувц нь яг эрэгтэй хүн шиг ингээд хоолооны өнгө мөнгөө ер нь ингээд эмэгтэй хүн гэхэд айгүй хэцүү л байсан юм байл та. Тэгээд ирээд би одоо ингээд өөр ин гэсэн үнэртэй устай болмоор энэ та одоо ингээд на миний одоо дотоод ертөнцийг нээж өгөөч те. Үнэртэй усаар чинь дотоод ертөнцийг ингээд илэрхийлээд байгаа штэ. Бас те. Тэгээд ингээд тухайн хүнтэй нэг цаг орчим ярилцсны эцэст одоо ингээд урд нь нэлийн олон төрлийн те үнэртэй усны нотнууд тавьж байгаа. За эндээс аль нь таалагдчихээн гээд тодорхой хэмжээний онцлогоо хийгээд тэндээсээ одоо энэ одоо өөрт чинь ингэж нөлөөлөмж гэдэг юм уу зөвлөгөөтэй хамт ингэж өнөртэй усын бүтээгэд өгсөн. Тэгээд яасан бэ гэсэн чинь айгүй сонин үр дүн гарч ирсэн. Гаднаасаа тэгж харагдж байгаа боловч тухайн хүний нөгөө бүтээл гэсэн яг таалагдсан сүрчгэн гэсэн чинь ерөөсөө нөгөө орсоор девушка гэж хэлээд байгаа байхгүй бүр айгүй хөөрхөн тийм нэг бүр аим хөнгөн ялдамхан эмгтээлэг тийм одоо дүр зураг гарч ирсэн. Үнэрээр одоо өөрийн илэрхийлсэн чинь тэгэхээр гаднаасаа тэгээ харагдаад байгаа мөртлөө үнэртэй усан тийм байна гэхэд гэдэг чинь дотоод сэтгэл нь тэгш шал өөр хүн байгаа байхгүй. Тэгэхээр хэрвээ үнэртэй усан одоо тийм гарч ирсэн бол тухайн хүн би одоо үнэхээр дотоод сэтгэлтэй ийм хүн байсан юм байна гэдгээ ойлгоод ухаараад аль болох эмгтээлэг ч гэдэм үү тий болох талаасаа өөрийгөө өөрчилж эхлэх гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр одоо юу гэдэм бас айгүй тийм нарийн юм байдаг. Тэр өөртөөхөө үнэртэй усыг өөртөөхөө үнэрийг олоорой гэж хүмүүст захиж гэн. Хүсэж гэн. За, орчлаа. Аха. Гүү яг би нэг би дахин дахин илүү төгшөлд би одоо ийм гоё юм хийж байгаа амар их баярлаж байгаа шүү. За, баярлалаа. Тэгээд нэг ийм зүйл ба яг бид нэр төртөө дэлхийн үнэртэй соёлоос бид нар суралцсан. Суралцаад явж байгаа. Дэлхийн мундаг том том үнэртэй брэндүүдийг бид нар хэрэгжилж байгаа. Цаашдаа ч хэрэглэн тийм ээ. Өмнө нь хэрэгжилж ирсэн. Гэхдээ миний нэг онцлог гэж байгаа зүйл гэхээр хамгийн түрүүнд Монгол үнэрт бүтээгч нарыг хүмүүс аявах дэмжээр тийм ээ. Тэгээ гаргаж байгаа бүтээгтүүний Монгол үртэн бүтээгч нарыг худалдаж анцгаагаараа хүмүүсээ тийм ээ. Одоо матер цацаа анаг үжирийн цацаад гаргасан үртүүд нь хямдхан шүү дээ. Даал 80,000 төгрөгийн үнэтэй тийм. Би бол ямар нэгэн ашиг санхүүгийн ашиг сонирхол байхгүй. Би хувь хэмжээ авдаггүй шүү дээ. Тэр хүмүүсээ дийх тийм ээ. Тэр үр та хүн зүгээр нэг тийм ээ. Тэртээ тэргүй өндөр үнэтэй шүрчийг таахгүй хэрглэж байгаа цаашдаа ч хэрглэн тэрхтээ хажуугаар нь хэрглэж тийм ээ. Би яг би нэг бас хэд нэг үндсэн үзэлтэн юм бол биш л тийм ээ. Аль аль нь хэрглэх хэрэгтэй. Ядтаж нэг тийм ээ. Одоохондоо бусад нөө үнэтэй тансаг дэлхийд танигдсан брэндүүдийнхээ 70-80% хэрглэж байгаа бол ядаж 20-25 нь Монгол үнэтэй бид нар хэрглэж сурах хэрэгтэй. Яг тэр энэ үүрчэн дамжуулаа бид нар Монгол үндэснийг хөдлөж авч хэрэглэхээс гадна Монгол үндэсний ертөнцийг бид нар бий болгож байгаа. Үндэсний соёлыг бий болгож байгаа. Монгол үндэсний соёл гэсэн ийм нэг тийм ээ тусгай зүйлийг бид нар хөгжүүлж байгаа энэ үүрээр дамжуул. Өөрөө тийм ээ хөдөлтэй авалттай дамжуул. За, дээрэс нь Монгол контент аюулч хол. Тийм ээ. Одоо энэ төвшөө чиний хийж эхэлж байгаа зүйл аюулч хол. Энэ Монгол контентуудаа хүмүүс аюул сонс. Угаасаа Монгол ийм үндэстэй тухайн Монгол контент аюул бага байдаг байхгүй юу? Би бол яг нэг фейсбુક дээр групп хөтлөө яваад байт. Гэхдээ эн чинь яг нэг фейсбукийн зарчим ингээд захирагдаад байна шүү дээ. Хүмүүс нэх юм ууш дахиад хүмүүс нийлээ ямар ч хэрэггүй зүйл шеэрлдэг нэг тийм ээ нэг юм нэг тийм юм руу орчоод байна л та. Тэгэхэд ялангуяа чиний видео бол аюу гой контент байхгүй. Монгол үндэсний контентийг хүмүүс их сонс дээс Монгол контентууд өөрсдөө бүтээцгээ.
тийм ээ. За одоо манай нарангийн хийдэг Монгол Монгол төв форентик гэмич Монгол хэл дээр гарчсан байна. Тэр Монгол хэл дээр байгаа Монгол контент аягүй хууш тийм ээ. Тэгээд ингээд эн чинь ингэж явсаар байхад аягүй гоё тийм Монгол аягүй том өртний ертөнц хөгжүүл. Одоо Монгол улс нар тухайн хэмжээний өртний ертөнц ингээд бий болчихлоо шүү дээ тийм ээ. Дотор нь байдаг хүмүүстэй контент бүтээдэг хүмүүстэй өртөн бүтээдэг хүмүүстэй хэрэглэдэг хүмүүстэй ийм өөр ихсэх хүрээлэл бий болчих. Энийг бид нар улам цааш хөгжүүлж авах явах хэрэгтэй ба тийм. Эртний төвшин чийгсэн групптэр асуусан аягүй олон хүмүүс санал болгож байгаа шүү дээ. Одоо дараагийн дараах хэсгээр Монгол өртөн бүтээгч манай цацаг ярьслан аваарай, манай анх үжингээс аваарай, нарангаас аваарай, манай дэбигээс яриа аваарай. Бас манай админ модераторууд бас гой гой хүмүүс байна шүү дээ. Манай Отука гээд цуглуулагч байгаа. Тий, Оргил гээд цуглуулагч байгаа. Манай Оги гээд миний багийн найз бас цуглуулагч. Энэ бүр хамт надтай эхлээд над дээр хамт ирж ирсэн. Тэгээд цааш нь ингээд бүр цуглуулагчийн бүр аюу гойго цуглуулагч Монгол гараадчихсан байж тий. Тэгэхээр энэ бол бидний аюу тоон бахарах хэвчтэй зүйл. Тий. Тэр болгон гадаадын оронд тийм ээ ийм бас өртний ертөнцөд байхгүй шүү. Тий. Энийг бол би аюу баттай хэлнэ тийм ээ. Тийм ээ энэ гүйхэн гэсэн контенттэй хүрэх юм бидний ингээд өөрөө ингээд хөгжөө яв. Ийм бол тэр бол орон бол энэ бол аюу тоом юмны хэлэлцээ байна. Энэ бас нэг талаараа одоо гадныханд бол Монгол хүн чинь ямар гоё соёлтой вэ? Ямар гоё те бие авч явдаг юм. Одоо энэ ч л ерөөсө хүний өөрийн бие авч явах нийгэмд өөрийгөө хин гэдгийг таниулах бас нэг хэлбэр юм болов уу гэж би өөрөө бодоод идэг байхгүй. Ерөөсөө те хүн гадна талаас нийгэм рүү ороход зөв хувцалцсан ч гэдэм юм уу? Эсвэл цэвэрхэн байгаа байдал нь шууд хүний анх шууд анх хараад мэддэг. А дараа нь тэр хүнтэй уулзаад ярилцаад ярилцчих хугацаанд тэр хүнээс үнэртэж байгаа тэр үнэр нь тухайн хүнийг өшөө илүү тэр хувцалтаас илүү дараа дараагийн шатны тэр хүнийг ямар хүн бэ гэдгийг уулзж байгаа танилцж байгаа хүнд одоо ингээд төвшин төвшнөр ингээд шатыг нахиулдаг. Хэдий гоё хувцлаад гадна талаас анх харах мэдрэмж гоё байгаад ярьж байгаа юм нь тэр хүнээс үнэртэж байгаа үнэр нь хогийн байх юм бол тэр хувцлалт мовцлалт явсны дараа тэр хүн оо энэ бол өста тийм хүн байна гэж үлдэн штэ тий. Тэгэхээр тэр үнэр ярьж байгаа юм хоёр л тэр хүнийг үрд одоо ямар хүн бэ төвшөө ямар хүн бэ очлох ямар хүн бэ гэдгийг одоо үлдэх тэр мэдрэмж юм болов уу гэж би хувьтай боддог. Тий яа мөн. Би ганц юм чинь шүү. Би энэ хэлхэ марцуулж байгаа. Юу би эсвэл штэ одоо нөө манай одоо дичка Монгол буцаад нөө үнэртэн бүтээгтийн сургалц зохион байгуулах гэж байгаа юм би тий. Тэгээ Тэгээ энэ podcast-ыг сонсож байгаа хүмүүс маа төвшөөгийн энэ өртөн биш гэсэн тэр сургалтанд нь очиж суугаарэ. Айгүй гой сургалт болох юм байл шүү тий. Маа наран бас зун болгоо очиж сургалт явуулт энэ жил явуулах бол яг нь би нарантай ойр холбогдтойг хэлж мэдэхгүй байна. Дичкагийн зур сургалтын зар нь бол гарчсан байх лээ тий. Тэгээ тэр нөр сургалт өртөн бүтээх сургалт юм байна тий. Гэтэ тэрэн сургалтанд суугаа заавал өөр өртөө ус гарах шаардлагагүй. Гэтэ яг одоо үртний бүтээдэг хүнтэй суугаа тийм ээ тэр хүнийхээ яриаг нь одоо ингэ сонсоод үндэсний ноотуудын нэг нэгээр ингэ үнэлж тийм энэ ч нөгөө үртний соёл сурц цагаан толгойг залах айгүй гоё арга багхгүй тийм тэрвээ би бод завтай байсан бол суумаар байх тийм үртний ноот гэж яг ийм байх юм байх шүү тийм мэлгэцч яг ингэ үнэлдэг юм байна тийм ээ өөрөө та үртний бүтээг сонирхгүй байж болно гэхдээ үртний соёлыг авах айгүй том сургуул байгаа байхгүй тийм Монголын үртний бүтээг сургалт сургалт баг өдрийн од шиг ганц соёл байдаг шүү улам маа нэг нар нэг ганц соёл зохион байгуулжсэн тийм тэгэхээр энэ айгүй том боломж байгаа байхгүй маш том боломж тийм ээ тэгээд дэлхийд ч бас юм үртний сургалт ч бас тийм ордоггүй олдохгүй тийм одоо Америкч амар том ус байх чинь Америкт үртний сургалт баг байж болох юм тохиол явдаг тийм Голланд бол би хаан сонсож байгаагүй тийм тэгвэл Франц улсын заримдаа нүүртэ усны нэг том хаусууд тий өртний ордууд нэг хааян нэг жилдээний ганц мац нэг хийдэг мэдэг юм байна тий тэр бол аюу тон боломж юм а ялангуяа нөө Монгол үндэстэн бүтээгчээс цохон байгуулж энэ суртан суунад гэдэг аюу гой боломж юм ба энд таахан суураарэ тий энэ үртний соёлыг суралц аюу тон боломж шүү энэ үндэстний соёлоо одоо нэг шат ахиулах тийм болцоо бол бас гарч ирж штэ тий. Тэгвэл одоо нөө үртний ноот гэдэг бид нар аюух ярьж штэ тий. Хүмүүс юм болгоо энэ ч ойлгодгүй байхгүй. Яагаад гэвэл чи ингээд үртээ ус ингээд байж байгаа тий. Энд доч чи маш олон төрлийн ноот орсон байна тий. Тэгэхээр чи яагаадгүй нөө юу мэлгэцэг нь яаж үртээ юм уу тий. Зандан мод нь яаж үртэн мэлгэдэг. Жишээлбэл үртний сургалтын дээр хамгийн гол ийм чиг ноотууд нь нэг нэгээр тайлцуул. Тэгэд хүн мэдчихэж аа энэ чи ингэж үнэртдэг юм байна штэ тий. Тэгэхээр тэгэд тэр ноотууд чи дэлгүүрт зарагддаггүй тийм ээ. Тэр тул ингэж хүмүүс нэг нэгээр нь ингэж байлгадаг хүмүүс ерөөсөй байдаггүй байхгүй зөвхөн үнэн бүтээдэг хүмүүс төвхийд болгож ингэж байхаас биш ээ чинь Монголд орж ирдэг хүмүүс нь ч байхгүй тийм.
Тэгэхээр энэ айгүй чухал юм байна шүү. Тийм өвтний соёл дээр энэ үнэлтэд сурахад нөө энэ чинь ерөөсөө бидний цагаан тул нөө цагаан тул. Бид зөвхөн 35 үсгийн мэдхгүй л яаж тийш яг тиймтэй. Үнэтний нот гэдэг нь үнэтний цагаан тул. За би тэгээд одоо энэ үнэтнийхээ одоо яг энэ үнэртэй усны чиглэлсэн подкаста за тэгээд цуглуулагч одоо манай өнөөдрийн бас зочдын орсон одоо ийм мундаг мундаг ийм одоо хүмүүстэй ингээд цааш цааштай цуврал болгоод яриад явна. А тэгээд энэнийхээ төгсгөлд би бас тухайн тухайн орсон зочдоос өнөөдөр та яг ямар үнэртэй бас хэрглэж байгааг гэдгийг асуугаад тэгээд яагаад гэдэг асуултаар дуусхийг бодож байна. Тэгэхээр маа дарын маань ямар үнэртэй бас зүрхэж чинь яг одоо тэгээд яагаад сонгов? Орчлаах ямар бас зүрхэж чинь бас тэгээд яагаад сонгов? Тэнийг сонсчоод нэвтрүүлгээ дуусгахдаг бай. За баярлалаа. За та хоёртой хоёуланд маш их баярлалаа. Тэгээд одоо ингээд үнэхээр одоо ярих юм бол маш их байгаад байгаа байхгүй юу? Ерөөсөө баг ингээд яриа л байвал яриа л ямар. А тэгээд яалтчгүй подкаст маань дуусчаа очраас өнөөдөр төрсэн үнэртэнгээ одоо ингээд яалтчгүй танилцуулъя. Энэ одоо хаяг адрес бэлэн биш гэдсэн шүү дээ тий. Би өөрийнхөө нөгөө хийсэн үнэртэй усыг одоохондоо төрчихсэн явж байна. Гэхдээ энэ нөгөө нэг эрэгтэй эмэгтэй хоёр эрэгтэй байгаа. А би өөрөө яагаад ч юм миний нэг тийм дотоод хүн чихэр жимс гэхээсээ илүү тийм нэг модлог эрэгтэйлэг үнэртэй усанд дуртай байгаад байдаг. Тэгээд би тийм үнэртэй ус төрхөөсөө ч юусэн ичдэггүй. Дуртай нарагуу төрхөөд хасаагүй яадаг байхгүй юу. Тэгээд энэсээ төрчихсэн байгаа. Тэгээд өөртөө нөгөө нэг юм жижигхэн travel маягаар хийгээд өчигдөр ингээд дүүргэсэн чинь өнөөдөр ийм болцсон л явж байна. Тэгээд одоо бүр амар их төрхтгэл болж байгаа юм шиг байна. А үнэртэй усны нэрийн хувьд бол бас нэрийг нь өгч амжаагүй байгаа. Тэгээд ер нь бол яг үнэртэй ус хийх чинь бас айгүй нарийн юм байна штэ. Одоо жишээ нь яг ямар дүр төрхийг бүтээх гэж байгаа гэдгээ хамгийн эхлээд бодоод нэрээ өгчөөд за тэгээд ямар хүнээр рекламд болох уу те ямар хүний оо нүүр царай болох уу тэр оо рекламыг хийхэд ямар хөвчм явуулах уу гэхэд маш олон зүйлийг урдчилж бодсны дараа тэгээд тэр нөгөө нотнуудаасаа сонголт хийгээд тэр тухайн дүр зургийг бүтээх хэрэгтэй юм байна гэдэг би яг одоо ингэ сүйл нь ойлгож байгаа байхгүй их нарийн тэгээд маш их хадлын авталтай ийм үйл явц байдсан юм байна тий одоо чинь нөгөө одоо энэ үнэртэй бас аажтэй те хэрийг би ингээ бүтээхэд яг бүтээх явцтай ингээд орцгийг нь бичээд ингээд тавьсан байгаа. Энд нэг 20 гаруй төрлийн ингээд түүхэд орсон. Тэгээд яг ямар харьцаатайгаар хэр хэмжээтэйгээр орсноо ингээд жор болоход бичээд тавьсан байна. Йоо би өөр үнэртмэр санагдчихлаа. Яг явцтай байна. Үгүй хорхоо хөдөлцөө. Түгшээ тест яваад дичгэ. Тэгээч нэрээ би өөр үнэртмэр санагдчихлаа. Төвшөө дэлгөө хоёр хизээ Монголдоо очих үед тэгээ Монголдоо очихаар нэг ийм үнэртэй бас бэлгэлнэ гэд одоо ингээд олны түмний өмнө амлая. За баярлалаа. За очлоо ах одоо яг ямар үнэртэй бас зүрх чинь. Энэ би нөө сүлийн амаашуудаа юм хэрэгэлж дуусгая гэж бодсоо. Би энэ амааш диа гэд тийм лайлик лог гэд энэ тийм. За энэ болохоор гол натууд нь болохоор энэ цэн цэцэг тий санаа цэцэг гэсэн ийм илүү цэцгийн өнгөртөн байна. Тэгээд зандан модноос аягүй гоо. Энэ бол live flow гэдэг хамгийн гол нот нь болохоо шоколад. Тэгээд аягүй гоё хар шоколад. Хар шоколад. Тэгээд цагаан цэцгийн нот тий. Тэгээд би бол дээрэс нь яах вэ гэхээр ингээд давхарлал нь шууд ингэж хоёулаасаа ингэж болж байгаа. Юустаас ч юм ингэж төгсөөр ингэж сайхан давхарлаад. За за ингэж өнөөдрийнхөө подкаст амаачудаа би төрхий болж байна. Ингээд энэ түрээд өндөрлөе. За тэгээ өнөөдрийн бидний подкаст бол таны үнэртэх соёл энэ үнэртэй усны соёлд бас тодорхой хэмжээгээр боловсрол өгсөн байх гэж бодож байна. Энийг бол дуусахгүй цааш цааш нь үргэлжлүүлээ явна. Энэ подкастаар цааш цаашдын дугаараар өшөө олон мундаг мундаг үнэртэн бүтээгснэр орох байх. А дээрэс нь үнэртэн цуглуулагч нар орох байх. А тэгээ энэ тал дээр маш их мэдээллийг олоод өгнө гэж бид нар бэлдээд ярилцаад байж байгаа. За ингээд дараагийн подкастаар уулзъя. Зочдтой маш их баярлалаа. Магадгүй дараа дахиад бас урьж оролцуулнаа. Тийм. За. За та хоёртай хоёуланд нь маш их баярлалаа. Төгшөө дөлгөө хоёрын подкаст үнэхээр гоё эрг байдаг шүү. Маш их зүйлийг өгдөг залуучууд
одоо энэ их стресстэй нийгэм гэж яриад байгаа шүү дээ, тийм. Манай залуучууд ихтэй айгүй гоё эерэг болсон байлээ. Ер нь аливаа зүйлд хандах хандлага бүх юм нь айгүй гоё болчиход байгаа байхгүй. Тэрэнд одоо ингээд айгүй гоё чимэг шигтэй болж байгаад маш баярлалаа шүү гэж тийм хэлмээр байна. Хэлмээрэн. Би одоо би бас тэгдэж шүү. Энэ их стресстэй нийгэм. Одоо тэр яриага одоо бүгдээрээ болио. Энэ стресстэй нийгэм гэж яриахаа болио. Бид нар стрессгүй нийгмийг өөрсдөө бүтээн шүү. Өөртөө стресстэхгүй байвал бид нар стрессгүй нийгэм болчих шүү. За за ингэ дуусгах уу? Тий. За за. За баярлалаа. Баярлалаа.